Батовхтын Ургуудмын баяр. За Ухан аймгийн Одхон сум. Батовхтын Ургуудмын баяр. За Ухан аймгийн Одхон сум. Сайн байцгаана уу? Эрхэм ахтүс, өвөгдөөд аав ээж нараа. Өнөөдөр үнхэрийн ус салгиж лус баярламар сайхан нар хурд ишилсэн сайхан өдөр тохиож байна. Ургуудмын минь алтын хэлхээ, удам судрын минь ариун үргэлжлэл, уулзан учрахын ёроолтын өдөр учрын золгож буй эрхэм ахтүс та бүхэндээ Энэ өдрийн төмөн амар амгалан айчлан бэлчилж байна. Нэг л эцгийн ариун сургаалаас хүү салган урссан болохоор нэг л ээжийн алтан хөвлийд үр болж мэндэлсэн болохоор нэг л гэрийн голом тэг түшиж хөлд орсон болохоор нэг л нэрийг хан хорвоод залгамжилж овголсон болохоор бид ахын дүүс амин үрс билээ. Ингээд Батовхтынхны ургуудмынхны ургийн баяр энхүү өндөр үүдэн ээж нээж байна. Бидний үг Батов маань эхнэр хөнхөртэй амьдрал анх олбож самдан, ням, дандар, махранц, дүгүржив, сумья, чанцал, отхон баяр, цэвгжив химэх 9 хүүхдийг өсгөн хүмүүжүүлж бойж үлсэн юм байна. Ингээд энэ 9 хүүхдийн үр ач улбаа амин үрс бид энд өнөөдрийн сайхан өдөр нутагтаа буйн холынхоо эрэг дээр отгон дингэр хайрхныхаа өвт хүрээгийн хамд цуглараад байна. Ингээд иймхүү ургийн баярыг нээж үг хэлнү хэмээн хөдөлбөрийн гавьяаны улаан төгийн одонд санхүү эдийн засгийн тэргүүний ажилтан ардын боловсролын тэргүүний ажилтан доктор дэд доктор профессор Дандрын мишигдэрч таныг микрофоны өмнө өрн залья. Дандрын мишигдэрч байгаа урья. Та бүхэн бүгдээрээ сайн байцгаана уу? Энд хүрэлцэн ирсэн ахын дүүс та бүхэндээ хэн сэтгэлийн мэдчилгээ төвшүүлье. Энд хуран цугларсан бүх хүмүүс ажил төрөлтэй өвчин зовлонтой байгаа хүмүүс баярын мэдчилгээ төвшүүл аз жаргал сайн сайхан бүхний гүшг Ургийн баярын үйл ажиллагаа нээсний үтгэжээ. Бид хүрэлцэн ирсэн ахトゥ хамаатан садан төрөл төрөсөд та бүхэндээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Өнөөдөр Отгонгийн хайрхныхаа өөрт нутгтээ ирээд ийм ахトゥ хамаатан саднараа цуглаад буюу хураах бивинээ сайн таньж мэдцэх. Яа ахмдаас үг сонсох. Хамтдаа ингээм номын үйл ажиллагаа Отгонгийн хайрхнаа дэх Ийм сайхан нөхцөл бүрдэж байгаад бол маш их баяртай байна. Тэр одоо номын зүгээс харахад одоо уг шалтгаангүй ямар нэг юм бүтэж бий болно гэж байхгүй гэж үздэг. Тэр өнөөдөр Отгон ингэр хайрхан бол Монголыг даасан одоо очрон бурхны орьсон орн гэж үздэг. Тэгээ энд одоо хүний бий болж төрөөд тэгээ төгсгээр их болцоод бурхны шинтэй очираад тэгээд одоо ийм сайхан шалтгаан нөхцөл бүрдэнэ гэдэг бол маш сайхан урдны Одоо би хил сэтгэл гурваар бусдад туслах сайн үйл хийж исэн, хорлтой үйлийг дэвчэж исэн энэ их буйны үр дүнд ийм сайхан шалтгаан нөхцөл бүрдсэн байна гэж бодож байна. Тэр та бүхэн маш сайхан буйнтай хүмүүс байна гэж тийм одоо баясаж төрж байна. Бид хэдий ялангуяа ингээ ахトゥ ураг сад ийм ойрын барилтлагтай байна. Энэ байдлын хэрэгний яаж гарах юм бэ гэхээр миний зүгээс дээдс багш нараас сонссон номыг тэгээ өөрийн анхаараа авлага болж байгаа номыг Та бүхэнд одоо нинжи үүднээс чадхаараа хэлэх. Та бүхний зүгээс
өөрийн ухаанаар ажиллах шинжилгээ хийгээд тэгээ бодит байдлаа ингээд зөвчих юм бол хагаж мөрдөөд хэрэгжүүлээд биегийн сэтгэл гоороор одоо бусдад хорлттой үйл хийж тустай сайн үйл хийх зөв юмдл мөрөөр бусдад хорлгүй юу энэ арга ухаанд одоо ингээд суралцчиж одоо бид хэдийн ийм ойрын барилттай ахトゥ хамаатан салан болсны хэрэг нь бол жинхэнэ утгаараа гарна. Тэгэхээр ер нь бол одоо номын зүгээс хайр инэрл гэдэг бол нөхөрлөл ахトゥ гэдэг бол бие биенээ муу зүйлээс одоо зүв зүйл рүү чиглүүлэх хамтдаа одоо сайхан сэтгэлийг дадуулах зөв үйл хийх юм бол тэр бол одоо жинхэнэ нөхөрлөл ахトゥ хамаатан салан байсны чадвар хэрэг нь гарна гэж үздэг. Тэгэхээр одоо хэсэг байж байгаа энэ одоо орхон нэгэн хайрханы тахлаг тэгээд бурхны ишний сургаал тайлбар ном бас ингээд та бүхэнд явуулаач гэж хүсэл тавьсан. Одоо түүний дагуу номын зан үйлүүд эхлэнэ. Миний зүгээс одоо ийм ойрын барилгатай болсон та гэдэг ном үсгэд болцдгоо байх, үйлс бүтэмжтэй байх, сайн сайхан байхыг одоо сөхөрсөндөө сайн даатгаж залбирч байна. За баярлалаа та. Зүгээс та бүхэндээ бяцхан энэ баяр дээр чинь чимэг болгож хитгэн хүнийг шагнахаар ийм шагналын боломж олсон юм аа. Ингээд тэргүүний малчин залуугаар чадраагийн отхон далай. Дүгүр. Оо уучлаа. Ширвийн отхон далай. Дүгүржүү биеийн удмын. За хоёр хүн байгаа. Та хоёр дахь нь жамин дорж овогтой чойном. Ням авгтны удмын кофе. За манайхан гарч ирж гин үү? Дошаар дугаар 2 Монгол Улсын хөгжил цэцгэлтэнд орсон хувь нэмрийг танилцуулж Монголын залуучуудын албаны тэргүүний залуу алтан медаль Тэргүүний малчин залуу алтан медаль.
баяр үргээ, баяр үргээ. Ширвийн отхон далай. Жамийн дөржийн чойном. Тэргүүний малчин залуу медаль. За, дараагийн шагналт маань Тэргүүний залуу алтан медаль. Сүндэй багийн Hayır uğradı. Ya hayır, çatım gibi etler. Turba tavukta, dimbirliyim. Atkın bayır, avgin. Turba tavukta, dimbirliyim. Hayır uğradı. Хүчин зүтгэл гаргаж оролцсон бидний үйл ажиллагааг үнэхээр сайн чиглүүлж өг зохион байгуулж өгч би сэтгэлээрээ оролцсон манай хамтрагч баяр үргээ янжис үргэвчтэй. За дараагийн ирхэн маань чойжиж юу өгтө од гэрэл Сумия өгин чойжиж юу өгтө од гэрэл За дараагийн ирхэн маань аурзы давхтай дойч давг батуучны удмын манай шүлүүстэйгээс сорж ирсэн хамаатан маань байна. Аурцэд. Аурцэд авахтай дорж тавг. За өнөөдөр манай дорж тавг авах юм байна. Төрсөн өдөр гэсэн. Ингээ бүгдээрээ төрсөн өдрийн баярын мэнд үргэлжлэе. Шагналыг гардуулъя. Дугаар 2320. Дандраа өвхтө мишиг дорж таныг Завхан аймгийн хөгжил дэвшилд оруулсан хувь нэмрийг тань үнэлж Завхан аймгийн хүндэт тэмдгээр шагнагдсан тул үнэмлэх олгов. Завхан аймаг иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга Тамир засаг дарга Үнэр Баяр 2023 оны 7 сарын 20-ны өдөр. Баяр үргэлээ. Дандраа өвхтө мишиг дорж Ya, дараагийн ирхэн маань
хүүхдээ полоц дугаар 2321 Замбаринчин хүүхдээ полоц таныг Завхан аймгийн хөгжил дэвшилд оруулсан хувь нэмрийг тань үнэлж Завхан аймгийн хүндэс гэрэндгээр шагнагдсан тул үнэмлэх алгав. Завхан аймаг иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Тамир засаг дарга Өнөр Баяр 2023 оны 7 сарын 20-ны өдөр Завхан аймгийн хөгжил дэвшилд оруулсан хувь нэмрийг тань үнэлж хүндэт тэмдгээр шагнагдсан тул үнэмлэх алгав. Завхан аймаг иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Тамир засаг дарга Өнөр Баяр 2023 оны 7 сарын 20. За шагналт авсан хүмүүстээ баяр хүргэе. За сайн байцгаана уу урлагдмынхнаа. Тэгэд энэ өөртөө одоо энэ цагаан уулынхаа үүрт байсан учраас энэ өөртөө одоо урлагдмын бидэг тэмдэгтэй болёо гэж бас хийсэн байгаа. За ингээд бид нар бол энэ боинт баг баригадтай одоо ингээд нутгалж явчихсан учраас ингээд боинт гээд энэ татмал бичгээр бичээд тэгээд энэ ван зэмбрүүд цэцэг нүгэл цэцэг болон тэнгэр хайрхныхаа энэ дүрсэлсэн ийм бэлэг тэмдгийг ингэж хийсэн байгаа шүү. Тэгээд энэ 9 хүүхдийнхаа төлөөлөл болгоод энэ хүмүүс тугаа аваад энэ цаашдаа одоо энэ бүлээрээ одоо ойртож суугаад энэ танилцуулгыг болвол нарийнчлан хийх юм аа. Тэгээд энэ туганд ороо энэ 9 хүүхдүүдийнхаа энэ самдан, ням, дандар, махранц, дөгөржөв, сумья, чанцал, автон боёр зөвгж өгсөн энэ Бат очир гэсэн энэ хүмүүс одоо энэ тогныхаа доор нэгдээд бас энэ цаашдынхаа үйл ажиллагаа бас энэ анхны одоо ургийн баяр хийж байгаа бас цаашдаа бас ургийн баярыг хийх учраас энэ ургийн баярдаа бас итгэв зүтгэлтэй бас цаашдаа бас энэ зохион байгуулалтанд бас хамтарч оролцох ийм үднэс энэ зүйлийг хийж байгаа маа. Тэгээд хадгалуулж байгаа маа. Тэгээд хүмүүст одоо энэ тогыг ингээд гардуулж өгөө. Тэгээд энэ батгаж хүний гэр бүлийн хүний хөнхөргөөс хүмүүсээ би хөнхөр гэдгийг нь сайн мэдээд. Тэрний 13 хүүхдтэй байсан гэл дээ. 13 хүүхдтэй 12 дахь өгнөөс нь отгоо мөр гэдэг эмэгтэй гэсэн гарсан. Оцсор гэдэг ардны авзрын ээж. Дашинвы оцсор гэдэг хүн байна. Намайг дандрын мишиг дэрж гэдэг. Баттавх дандрын утвайхны ургийн баяр болж байна. Баттавхтын дүгүүжийн чимцээгийн том хүүгийн эхнэр 22 дахь бэр ажин бэр нь болсон хамгийн том бэр Должин гэдэг хүн байна. Дүгүржү гэдэг хүний хүүхэд дээрээсээ
дөгөржөө гэдэг хүн 7 хүүхдтэй байсан. Оо би энэ Орон Удмын хаан баярыг тэмдэглэж байгаа энэ 9 бүлэг гэр бүлийн Сумьягийн Орон Удмын хүн байна. За бид Батын Удмын хаан өдрөө Онгон нутаг уул усанд очир байн гарихныхаа үүдээр Ургийн хаан баярыг их сэтгэл өндөр маш сайхан байна. Энэ ургийн баярын бат гэдэг хүний отхон охин отхон баярын үр садны хүмүүс байгаа юм аа. Аа өнөөдөр батны овогтны ургийн баяр тэмдэглэж хоёр өдөр сайхан үйл ажиллагаа юу гэдэг. Миний бие чирэн овогтой загварсан миний ээж дашнамын буян гişэг отхон баярын гурав хүн. Урт удаан насж, эрүүл инх байж, үр хүүхдүүд нь эрдэн боловсролтой сайн сайхан явахын эрүүлгийг одоо өргөж байна. За энэ өнөөдөр 2023 оны 7 сарын 24-ний өдөр Захаа аймгийн Отхон сум Боинт баг Боинт байргаа түрүүгийн хаан Бат Авгийн ургийн баяр маань дөрөнгө дөвөндөж өндөрлөж байгаа гэж маш сайхан амжилттайгаар 2 өдөр зохион байгуулалт гэдэг нь гоор явж байна. Тэгээд Ахтуу хамаатан саднараа отхон дэнгэр хайрхнахаа өмнө цуглаад тэгээ хамтдаа одоо ном сонсох, номын үйл ажиллагаа явуулах, буюу хураах юм сайхан нөхцөл бүрдэж байна. Тэгээ ерөөхдөө дээдний номыг сонсоход одоо савны 3 гимиг дэвчиж одоо цохилдох 6 хур мэдлийг үүсгэж их зөв сэтгэлээр сонсох хэрэгтэй гэж үздэг. Тэр ном сонсоход харшилдаг 3 зүйл юу байв гэхээр нэг нь одоо хүмэрсэн сав шиг байж болохгүй гэж. Хүмэрсэн сав дээрээс юу ч хийсэн орохгүй шүү дээ. Тэгэхээр одоо та бүхний оюун санаа би энд байгаад байдаг сэтгэл өөр газар байгаад гэж бослохгүй байх. Тэгээ анхааралгүй юм уу эсвэл одоо нойрмөглөгч байдг юм уу? Темирхүү байдлаар одоо сонсч болохгүй. Хоёрт болохоор цорхой сав шиг байж болохгүй гэж. Одоо цорхой сав руу гिचнээ юм хийсэн ч тогтохгүй гарна шүү дээ. Тэгэхээр энд одоо дүнгийн сонсцоод тэрнийг дахин дахин баттгаад байх хэрэгтэй баг. Шууд одоо ертөнцийн одоо нисванстай ойлцсон үйлд автаж энэ номоо тавтахгүй байж болохгүй гэсэн. Гуравтг нь одоо бохир сав шиг байж болохгүй. Бохир сав байлаа гэж одоо тийшээ гिचнээ эрдэнэ сайн юм хийсэн тогтохгүй шүү дээ. Ер нь бол цэвэрхэн байж чадахгүй. Тэгэхээр бохир сав шиг буруу үзлэр сонсч болохгүй. Ер нь бол бид хэд одоо яагаад ном сонсох хэрэгтэй вэ гэхээр бид хэд өөрөө ирэхгүй байгаа муу сэтгэлийн эрхэнд байна. Одоо саяны энэ 3 энэ хашлах шалтгааныг дэвчээ цохилдох нэг юм 6 шалтгаан байна. Нэг нь бол одоо бид хэд өөрсдөө өвчтөн айдлын тийм хур мэдлийг үүсгэх хэрэгтэй болж ирж байгаа. Одоо бид хэд зүгээр өвчтөн гэхэд бид хэд эрүүл сар бол яхаараа өвчтөн айдлын тэгж бодох юм бэ гэж бодож магадгүй. Тэгтэл бид хэд өөрийн сэтгэл жолоодлог байхгүй муу сэтгэлийн эрхэнд байна. Жаргалтай бай гэж жаргалтай байж чадахгүй, ууралж уцаарлахгүй бай гэж ууралж уцаарлахгүй байж чадахгүй. Гадны нэг шалтгаан нөхцөл бүрдэнгүүт л одоо сэтгэл хямрах, тавгүүдэх ийм жолоодлоггүй байна гэдэг бол бидгээд одоо нисванс энэ муу сэтгэлийн өвчнөөр өвдсөн байна. Энийг одоо дарахгүй л амгалан байх боломжгүй болж ирж байна гэсэн. Одоо хин нэг орж ирээл өөрийн чинь сэтгэлийн амгалан тайван байдлыг алдагдуулах, ууралж уцаарлуулж ийн гэдэг бол бид хэд сэтгэлийн жолоодож чадахгүй нөгөө хүнд жолоодлог өгчөөд байгаа та ямар ч ялгаагүй байна гэсэн. Өөрөө чинь жаргалтай байх, зовлонтой байхыг тэр хүн шийддэг юм шиг болчиход байна. Тэгэхээр энэ тал дээр бид хэд сэтгэл рүү чиглэсэн энэ сургалтыг анхаарах хэрэгтэй байна. Сэтгэлийн жолоодож чаддаг болох хэрэгтэй байна. Тэгэхээр одоо бид хэд одоо өвчтөн айдлын хур мэдэл. Одоо би өвчтөн юм байна. Энэ нисвансын энэ өвчнөр өвдсөн байна гэдгийг ойлгох юм бол тэр өвчнөөс салах арга замыг хайж эхэлж байгаа. Тэр арга замыг одоо эхлээд одоо энгийнээр ярихад хүний бие өвдсөн байвал тэр өвчин ямар өвчин байна гэдгийг сайн эмчтэр очих хэрэгтэй байна. Тэр сайн эмч нь юу юм бэ гэхээр бурхан багш байна. Одоо бид хэд чинь нисванс энэ муу сэтгэлтэй байж байгаа төгсгийг ирдсэн байна штэ. Тэр бурхан багш бол одоо бид хэдний өвчнийг арилгах эмч байна гэсэн. За тэгээ гол одоо эмчтэр очиод за өвчнөө тодорхойлуулчлаа гэхэд тэр өвчнөд нь яг таарсан эмийг өгөх хэрэгтэй үсттэй. Тэр эм нь юу вэ гэхээр бурхны ном байгаа. Тэгэхээр бид хэдийн энэ нисванс энэ муу сэтгэлийг дарах гол арга зам нь юу юм бэ гэхээр бурхны шинэ ном байна гэсэн. Эмтэй адил зөөрлсөн баг.
Бурхны номыг. Тэгээд тэр имийг одоо цаг тухайд нуугаад муу сэтгэлийн ингээд төвчээд байх юм бол тэр өвчин арилах, илэрших, эдгэрэх тийм хор мэдл дөрөвт байх. Тэгээд тавд одоо Бурхан багшуул яа харахгүй ингээд дээд төрлөктөн байна гэдэг нэг тийм хор мэдл. Энэ бидгийн хийчихийн муу сэтгэлтэй байж байгаа энийг арилгацсан байна шүү дээ. Тэгээд 6 дахь нь болохоор одоо бид хэдний өвчин туслаа хэтэр өвчнөөс арилгах эмийг олоод уучлаа. Тэр ганцхан өөрөө уугаад болчихгүй. Энэ өвчин зовлонтой хамаг амьтанд хүрвэл дэлгэрээд одоо хүрвэл аштай юу да. Яг тэрэн шиг энэ одоо зовлонгоос салах энэ дээдийн энэ ном хамаг амьтанд өгөж үн удаа оршиж шашаа амьтанд тустай байгаасаа гэсэн нэг ийм 6 хур мэдлэр сонсох хэрэгтэй гэсэн үг. Тэгээ бид хэд одоо ном сонссны одоо ач тус тэрнийг бас сайн бодох хэрэгтэй болж байгаа. Эрдмийн бодох хэрэгтэй. Ном сонсно гэдэг бол одоо бэлгийн дээд гэж үзэж хүнд өгч байгаа бэлгийн дээд. Яагаад тэгж үзэж байна вэ гэхээр одоо өглөг дотор олон янзын өглөг байна. Эд таваарын өглөг, номын өглөг, аюулгүй өглөг, асархуй өглөг гэд. Энэ дотроос хамгийн дээд өглөг нь юу юм бэ гэхээр номын өглөг байна. Номын өглөг гэдэг бол бид хэдийн энэ муу сэтгэлийг дарах арга зам байна. Жишээ нь одоо нэг хүн уур хуцаартай байгаад тэр уур хуцаараасаа болж одоо асуудал тарих юм уу, гэр бүлийн зовоох тийм асуудал тарих байсан бол энэ уур хуцаар ийм гимтэй шүү, энийг нь дэвчих хэрэгтэй гэж заагаад өчөөр тэр хүнийг тэр зовлонгоос нь аварж шүү дээ. Тэгэхээр энэ ном гэдэг бол одоо бэлгийн дээд болж ирж байгаа. Дээрээс нь энэ ном гэдэг бол одоо эд баялагийн бас дээд зүйл болж ирж байгаа. Ном сонссноор бол та бүхэн одоо ингээм ном сонссноор бол бэлгийн дээдийг авах нь эд баялагийн дээдийг үртгэнэ шүү дээ. Ер нь бол ягаад эд баялагийн дээд вэ гэхээр гадна талын эд баялаг гэдэг бол одоо батгүй байна. Одоо гинт байгалийн үзэгдэл, үер усны аюул ч юм уу, эсвэл одоо гадаадад газар хөдлөлт иднэр болоход тэр их хураасан эд баялаг нэг хормын дотор алга болох боломжтой байна шүү дээ. Харин бид бүхэн энэ номыг ойлгосон энэ номын ойлголт гэдэг бол эд баялагийн дээд. Энэ насандаа эдлээд барашгүй дараа төрөлтөө хүртэл аваад явж чадах тийм одоо эд баялагийн дээд баг. Тэгээд нөхрийн бас дээд баг. Хизээч одоо өөрөөс чинь булааж чадахгүй эд баялаг бол ном баг. Одоо өөрийн эрдэн мэдлэгийг хинж булааж авч чадахгүй шүү дээ. Тэгээд дээрэс нь сэтгэл амгалан жаргалтай байх нарийн арга зам байгаа болохоор ийм одоо үнцэнтэй ном сонсох жоо болохоор сэтгэл би муу сэтгэлийн засыг зөв сайхан сэтгэлийг дадуулъя. Хамаг амтны тустай бай. Дэхийн тухайд би ийм дээдийн номыг сонсё гэсэн ийм сэтэл зорилгоор та бүхэн ном сонсох хэрэгтэй шүү ер нь бол. За хэдүүлээ одоо номын үйл хийж байгаа болохоор Бурхан ном хуур 3-т аврал одуулад тэгээ бод сэтгэл үүсгэж байгаа нэг ийм дөрүн шат номыг монгол хэл дээр хамтдаа дагаад уншъя. Сэтлийн засгийн тухайд. Бурхан ном хийгээд хуургийн чуулганд бодийн хутгыг олохыг хүртэл бибээр авралыг одуулмаа. Миний өглөг тэргүүтэн үйлцэн буян үгээр амтны төсийн тулд Бурхан бүтэг болтугай. Бурхан ном хийгээд хуургийн чуулганд бодийн хутгыг олохыг хүртэл бибээр авралыг одуулмаа. Миний өглөг тэргүүтэн үйлцэн буян үгээр амтны төсийн тулд Бурхан бүтэг болтугай. Бурхан ном хийгээд хуургийн чуулганд бодийн хутгыг олохыг хүртэл бибээр авралыг одуулмаа. Миний өглөг тэргүүтэн үйлцсэн буян үгээр амтны төсийн тулд Бурхан бүтэг болтугай. Одоо номон дээр бас энэ хүний биеийг одоо цавтай зөөрлсөн баг. Идүүгээ хүмүүний энэ завин чүтээд элдв зовлонгийн далайгаас гитлэвөө хожим мен зав олтоход бэрхтэл одоо мунхаг нойроор одоо цагийг бүү өргөтөн гэд альцсан баг. Тэгэхээр энэ өнөөдөр бид хүн чөлөө уучралт энэ хүний биеийг олоод төрсэн байна. Дээрээс нь төгс гэгэрэх болцоотой бурхны шинтаа учирсан байна. Энэ Монголыг даасан очирван энэ хайрхны үрдэнгээ төрсэн ийм номтой учирна гэдэг бол уг шалтгаангүй гарахгүй баг. Урдны одоо бие хий сэтгэл гороор бусдад хорлтой үйлийг төвчжээсэн, бусдад туснаа сайн үйл хийжсэн, ерөөл тавьж намцаг тангараг сайн байсан тэр маш их буйны үрдүнд ийм нөхцөл бүрдээд хэдүүлээ ингээд ном явах ийм нөхцөл сайхан бүрдэж байна гэсэн. Урдны их буйн сайтай байна гэсэн.
Тэгэхээр энэ биеийн одоо хэргийг нь гаргаад ашиглах юм бол одоо юу л бол юу хийж бүтээж болох тийм одоо чадамжтай одоо завьтай зөөрлсөн ба штэ зовлонгийн далаагаас нэг одоо гитлэх завшиг энэ биеийг ашиглах юм бол зовлонгоо салаад гэгэрэлд хурж болох тийм одоо чухал бий байна гэсэн. Одоо ялангуяа хүүхдүүд эрдэм мэдлэгтэй болох бусдад туслах юм бүтээж байгуулах бүр цаашлах юм бол одоо Тэнгэр хүний сайн төрөл авах нирван бүр цаашлуул хамгийн эмтний төсөнд тулд төгс гээрсэн бурхан болый гэсэн ч энэ биеийг ашиглаа бурхан болох боломж байна гэсэн. Тэгэхээр бид хүн хүсэл биелүүлэгч эрдэнэ гэдэг шиг тийм ховор зүйлээ олцсон байна гэсэн. Юу л юу гэж өвтэйч болох нь вэ штэ. Харин энэ хүний биеийн шимийн аваад хэргийг гаргах уу гарахгүй юу гэдэг бид хэдийн өөрсдийн хичээл зүтгэлээс л хамааралтай зүйл болж байгаа. Энэ чухал биеийг олцоод одоо залхуурах буруу явдал мөрөөр явах тэгээ хэрэггүй зүйл дөнгөрөөнө гэдэг бол маш хайрын зүйл болж ирж байна гэсэн. Тэгэхээр бид гээд бүгдээрээ зовлон гүсгүй амар амгалан жаргалыг хүсдгээрээ адилхан байна. Одоо та бүхэн ажил төрөл хийх, гэр бүл болох, мөнгө төгрөг олох эцсийн үр дүн бол жаргалтай байхын тухайд живж байгаа үсттэй. Тэгтэл тэр байдлын үн цэнийг мэдрэхгүй сэтгэл ханамж авахгүй бол гадна талд хүчний сайхан юм байгаад бас нэмэргүй жаргалтай байж чадахгүй болоод ирж байгаа. Тэгэхээр жаргалтай байх арга замыг бид хайгаад байгаа хэрнээ тэр арга замаа гадна талд тавьчаад дотоод сэтгэлийн энэ хөвгчлийг орхитуулснаас болоод үдий болтол жаргалыг одоо бүрэн дүрөө олсон юм байхгүй зовлон дарсан юмгүй яваад байна гэсэн. Одоо зарим хүмүүсийн хувьд бол ад жаргалын шалтгааныг одоо нэр алдар юм уу эсвэл эд баялагч гэдэг юм уу эсвэл одоо нэг гэр бүл болох иймэрхүү зүйл дээр тавьж байгаа шүү дээ. Энэ жинхэнэ ад жаргалын шалтгаан байсан бол тэр зүйлүүд байгаал тэр хүн байнгын жаргалтай байх хэрэгтэй. Тэгтэл тийм биш байж тээ. Нэр алдартай гэрнээ зовлонтой хүн байна. Эд баялагтай гэрнээ зовлонтой хүн байна. Тэгэхээр бид хэд энэ дотоод сэтгэл рүү энэ чиглэлсэн сургалт номыг анхаарахгүй бол жаргалыг хичнээн олъё гэд зовлон дарыг гэд төрцөнтэй ялгаагүй байна гэд. Одоо бодсодын хөдөл орох номон дээр бас гарч байгаа. Одоо өнөөдөр бол энэ сайхан зум болж байна. Хайрхны өмөр өрт нэрсэн байна. Бид хэд хахтуу хамаатан саднараа ингээд цугалдсан тав тухтай сайхан байна шүү дээ. Дулаахан байна. Би тав тухтай байна. Тэгтэл одоо нэг таагүй мэдээ сонсох юм уу? Сэтгэл уур уцаар тавтаад хямраад ирсэн үед яг өмнөх шиг ингээ сайхан байсан газараа бид гэж жаргалтай байж чадахгүй болоод байна. Сэтгэлд амгалан бишүүл гадна талд ямар сайхан юм байгаад бид бүхэн амар амгалан байх ямар ч боломжгүй болж ирж байна гэсэн. Тэгэхээр л бид гэж жаргалтай амар амгалан байэл гэвэл энэ талын сургалтыг л анхаарах гол юм аа барьж авах хэрэгтэй байна шүү дээ. Эн дээр одоо бид хэд холцоо анхаарах шаардлагатай болж байна гэсэн. За тэгээ сэтгэлийг амглан биш болгоод тавгүй болгоод байгаа тэр зүйл юу байв нэ гэхээр одоо гадна талд хэсэлүү дотоод сэтгэлд байгаа бид хэд муу сэтгэл байна. Уур, шунал, атаархал, бусдад хордлох энэ муу сэтгэл атаархал гэдэг юм уу? Энэ муу сэтгэл гэдэг бол бид хэдийн хүсэхгүй байгаа зовлон гүйсгээд хүсэж байгаа жаргалыг үгүй болгоод байгаа гол дайсан гэдэг бол гадна талд ихээс илүү дотоод сэтгэлд байгаа энэ муу сэтгэл байна гэсэн. Тэгэхээр хэдүүлээ энэ муу сэтгэлийн мөн чанар юу юм? Гимн юу юм гэдгийг бас хамтдаа ажиглаж үзье. Нуур уцаар муу сэтгэлийн мөн чанар юу вэ гэхээр өөрийн сэтгэлийн амгалан тайван байдлыг үгүй болгох, бусдын жаргалтай байдлыг буснуулах хорлох сэтгэл байна. Одоо гэр бүл ахトゥу хамаатан садан дотор нэг л ууртай хүү ороод ирэхэд яадаг үлээ. Өөрөн ч амгалангүй эргэн тойрны нөгөөд нь инээдхөөр баяр баясгалантай байдлыг хүртэл эвдээд байхгүй болгож байгаа шүү дээ. Тэгээ хайртай хүмүүсээ өөрөөсөө дүлэх гэж холдуулах, гомдоох. Тэгээ цаашлах юм бол одоо сэтгэл дээр бас тусалах, эрүүл мэнд дээр бас тусгүй баг. Одоо шинжлэх ухааны эрдэмтэд ууранд цуцаарлаад сэтгэл зүйн үед стресс ихтэй байгаад байгаа юм бол хүний одоо дархлаа унаад биедэр нойргүйд тэгээд өвчин орох нөхцөл бүрдэж байна гэж шинжлэх ухааныар бас нотолсон байна. Бид гээд эрүүл байхын тухайд гэрчний хоолунд дасгал хөдөлгөөн хийсэн ч гэсэн дотоод сэтгэлийн энэ эрүүл мэндийг анхаарахгүй бол нөгөө биеийнхээ эрүүл мэндийг хүртэл байхгүй болгочихж байгаа. Бүгдээрээ урт удаан насламаар байгаа зүгтээ, жаргалтай баймаар байгаа зүгтээ. Тэгтэл энэ уур уцаар энэ муу сэтгэлтэй тэмцэхгүй л бол амгалан байх бас боломжгүй. Тэгээд эдгээрүүд бол ил харагдах хэсэг байна. Далдтаа ямар гэмтэй байна вэ гэхээр бид өхний буйны үр дүн шалтгаалдаг зүйл бол энэ муу сэтгэл уур уцаар байна. Уурлаалах юм бол хичнээн сайхан буйн үйлдэлсэн байдаг тэр буйныг шатаагаад ажил үйлс процесс хаад орох, асуудал гарах,
Тэгээ төр зүрийн энэ уур уцаарыг төвчэйг үүсэлээд алдаж эндсэн хүмүүс маш их байж тээ. Тэгээ дараа нь дан гимшил харуулслын сэтгэл үүсэж байгаа. Хүний саруул оюун ухааныг хаагаад энэ уур уцаартай үед гаргасан шийдвэрүүд бол дараа нь дан гимшил хавсаа дагуулад ш. Тэгэхээр энэ ямар гэмтэн сэтгэл байна вэ гэдэг бол тодорхой болчихж байгаа. Тэгэхээр бид хэдийн жаргалыг үгүй болгоод гол дайсан гэдэг бол энэ байна гэсэн үг. Энэ муу сэтгэл байна гэсэн. Тэгтэл бид хэд гадна талд нэг дайсан гараад ирэхэд маш сэрэмжтэй болдог. Энэ над руу дайрчихгүй, миний нэр хүндээ гунахгүй, халтчихгүй гэд. Тэгээд дайсан гэд бариад авахар тэр дайснаа дарж авахгүй тэнцэхгээд байх өгөгдөл байна гэж. Тэгтэл гадна талын дайсан гэдэг бол хамгийн хүчтэй дайсан бид хэдийн бие махбодод хор хүрэхээс дараа төрөлт одоо нохоо шов гурван муу цаянд унаач ямар ч тийм чадлгүй байна. Тэгтэл дотоод сэтгэлд байгаа энэ уур уцаар муу сэтгэл гэдэг бол цаг хугацааны үед урт энэ насны жаргалыг байхгүй болгоод үл барам хүч чадлын үед маш хүчтэй. Дараа төрөлт хүртэл одоо нохоо шов муу цаянд унаач тийм гимтэй хүчтэй дайсан гэдэг бол энэ муу сэтгэл байна гэсэн. Тэгтэл энэ дайсантайгаа тэмцэхгүй чөлөөтэй уурлах, атаархах, бусдад хор хүргэх энэ байдлыг ингээд давраагаад байна гэдэг бол хамгийн тэнэг хүлцэнгүй байдал бол энэ байна гэсэн. Жаргалыч үгүй болгоод байгаа дайсан энэ байхад. Гадна талд нэг дайсан байлаа гэж бодоход бид хэд туслах, хүндлэх, дэмжиж ирэх юм бол нөгөө дайсан эргээд найз болж болж байна гэж. Тэгээс сүулдэн баг хагцс халахд хэцүү болоод сэтгэл тим дотно сэтгэл зүй өгөрт үүсч болж байна гэж. Харин дотоод сэтгэлд байгаа энэ уур цаар муу сэтгэлийг толгоог нь илэн гэдэг шиг давраагаад байх юм бол улмал давраад бид бүхэнд хор гүргээд байх. Одоо бүтцэдээ явдалд орхон номон дээрээс гарч байгаа. Энэ уур уцаар муу сэтгэл баатарлаг дүр төрх алга байна. Уран цэцэг үг алга байна. Тэгсэн хэрнээ бидний одоо сэтгэлд оршоод төрлөөс төрөлд одоо бид хэдийг хорлоод байгаа зүйл бол энэ байна гэдээ айлцсан. Одоо бурхан багшийг бол дайснаа дарсан гэж айлдж байгаа шүү дээ. Гадна талд дайсан дарсан гэдгээр хэлээгүй. Яагаад дайснаа дарсан бэ гэж байгаа вэ гэхээр энэ уур уцаар энэ муу сэтгэлийг дарсан болохоор жинхэнэ дайснаа дарсан ялагч бол одоо бурхан багш гэж. Одоо гадна талд дайсан гэдэг бол цаг хугацааны эрхээр байхгүй болоод өгч штэ. Ямар ч одоо тэмцэл үнцлэхийн шаардлага өөрөө алга болоод өгч байгаа юм зүтэй. Тэгэхэд одоо бас бодсодын хөдөл орхон номон дээр гарч. Одоо гадна талд хүн одоо цааш нь харуулаад дайсан одоо баатар эднэр гэдэг бол тийм баатар жинхэнэ баатар бол биш ээ. Тэр бол зүгээр хүүр алаачд байна гэж айлцсан юм. Тэгэхээр бид гэдэг энэ муу сэтгэлтэйгээ тэмцэх энэ арга ухаанд одоо суралцах нь бол хамгийн чухал зүйл байна гэсэн. Тэгэхээр энэ уур уцаар муу сэтгэлийг хэрхэн дарах юм бэ гэхээр нэг нь одоо бэлэг бэлгүүн оюун ухааныг одоо зөв өнцгөөс харах, бодит оршихуй үнэн зөв таньж мэдэх. Энэ ухаарлыг хөгжүүлэх, нөгөөдгөө энерги нэгүүлсэнгүй нинж сайхан сэтгэлийг дадуулах. Энэ хоёрыг одоо нэг шувууны хоёр талвчийг авч явж ийж үссэн нөгөө аз жаргалдаа нисээд өрөх тийм чадалтай болно гэж. Одоо бид хэдийн сэтгэлийн энэ хямрал, тавгүй байдал гээд байгаа зүйлийг жоохон шударгаар ажиглах юм бол ямар ч учир шалтгаан логик сэтгэлийн цоорлаагүй нэг буруу бодол байна. Тэр буруу бодол дээр хэтрүүлэгтэй итгэсэн итгэл ихэвчлэн бид хүний одоо сэтгэлийг хямрааж тавгүй тулж байна. Тэр буруу бодлыг учир шалтгаан цоорлсон зөв ухаарлаар солих арга зам бол бухимшнийн сургаал номонд нарийн байна гэсэн. Одоо гадна талын энэ асуудал бэрхшээл гээд байгаа зүйл яг үндсэндээ бид хэдийн сэтгэлийг хямраах, тавгүйтүүлэх ямар ч тийм чадлгүй зүйл байна. Үнэхээр одоо гадна талын асуудал бид хэдийн сэтгэлийг хямраах чадлтай байсан бол ямар нэгэн таагүй юм бод тохиолдоход сонсоогүй байхад бид хэдийн сэтгэл хямрах ёстой гэж. Тэгтэл тийм биш байгаа шүү дээ. Хатуу хамаатан садуу өвдөх юм уу нэг асуудал гарсан үед сонсоогүй байхад бид хэд инээж хөрөөл юмч. Сонсонгүй сэтгэл хямрч. Тэгэхээр энэ байдал дээр бид хэд одоо харах өнцөг гэдэг маш чухал. Ямар өнцгөөс харна тэр одоо чухал. Бид хэд ямар өнцгөөс харахаар ингээд асуудалд сэтгэл хямраа тавгуутай дэдэг вэ гэхээр бодит байдлаа зөвцөөгүй тэр асуудлыг одоо маш буруугаар хүлээж аваад маш хүн дээр хүлээж авангууд сэтгэл хямрдаг гэсэн. Нэг жижигхэн асуудлыг маш хүн дээр хүлээж авах юм бол сэтгэл зүйн үед цаад авшгүй одоо томруулж хараад тэгээд сэтгэлийн хямрал тавгүй байдал үүсэтэй гэсэн. Харин зарим асуудал бэрхшээл гэдэг зүйл бурхан ном ховор гур давралаа адуулах дөрвөн хүч төгөлдрөөр ингээд намжлаад байх юм бол ирээдүйд одоо боловсрох байсан тэр муу үйл багсах жижиг зүйлээр солигдох
бүр одоо ингээд төгөлдөр ингээд амжилтлаад байгаа юм бол арилгахч тийм боломж байдаг. Тэгэхээр ямар нэгэн асуудал энүүгээр нэг том зүйл хаагдчихын даа гэсэн өнцгөөс харах юм бол сэтгэлзэн үед хямрал нь арай бага болж ирж байгаа шүү дээ. Тэгээ ганцхан өөрөө зовоод байгаа юм шиг бодол байдаг. Байдаг бол одоо хамгийн амтнд ийм зовлон бас тохиолддог доо. Өөрөөсөө хүн зовлонтой хүмүүстэй харьцуулаад ирэх юм бол тэр зовлон хямрал нь одоо багасаад сэтгэлзэн үед арай амгалантайгаар давах тийм нөхцөл бас бүрдэнэ гэсэн. Тэгээ бурхны шинэн сургаал намыг анхаараа авлага болгоо хэрэгжүүлээд дэвж байгаа хүмүүс яадаг вэ гэхээр тэр асуудал бэрхшээлийн ашигтай давуу талуудыг харж эхэлдэг гэсэн. Асуудал бэрхшээл үүсэж бусдыг өрөвд шаарлах нинжин сэтгэл хөдлөлттэй болж байна. Өөрийн омог дээрэнгүү зам багсаж байна. Тэгээд тэр асуудал бэрхшээлээс дарах энэ сэтгэл рүү анхаарсан энэ сургаал намыг анхаарах тийм нөхцөл бас бүрдэж эхэлж байгаа. Одоо бурхны шинэ жаргал зовлон гэдгийг бурхан юм уу хэн нэгэн бүтээж өгөөд байгаа зүйл бол биш ээ гэж үзэж байгаа. Жаргал зовлон гэдэг бол өөрийн хийж байгаа сайн муу үйлээ үр дүнд бий болж байна. Бидний сайхан сэтгэлийн үднээс бусдад туслах сайн үйл хийгээд байвал үр дүнд нь жаргал, харин уур уцаар буруу сэтгэл давтаад буруу үйл хийгээд байвал үр дүнд нь одоо зовлон бэрхшээл үүсэж байна. Энэ бол одоо байгалийн хувьд чамын эсрэг тийш бодит байдал байна л гэсэн. Тэгэхээр энэ насанд одоо асуудал бэрхшээл гарч ил байх юм бол буруу гадна тал тавихаас илүү ном үзэж байгаа хүмүүс би урдны санаатай санамсаргүй буруу сэтгэл давтаа буруу үйл хийсэн байんだ. Тэгэхээр би зовлон гүсгүй байгаа юм чинь цаашдаа энэ муу сэтгэлийг дэвчий, зөв сайхан сэтгэлийг дадуулъя гээд энэ тал руу билгэд анхаараа одоо авлага хийгээд суралцаад явах бас тийм нөхцөл бүрдэж болохоор байна гэсэн. Одоо жишээ нь нэг асуудал дээр хүн хар хүнцгээс хамаарат янз өрөө. Одоо 10 төгрөг байж байгаа ээжтэй өгчих юм бол тэр хүн баярлаад байна гэж байгаа шүү дээ. Харин хулгай талчих юм бол уурлаад хямраад байна гэж. Өөрөөс 10 төгрөг байхгүй болж байгаа нь л ижлэхэн баг. Харж байгаа өнцгөөс хамаарат нэг хүн амглан нэг хүн зовлонтой байна гэж. Энэ байдлаас дүгнэлт хийх юм бол бид хэл хар хүнцгийн ухаалгыг харах. Бод байдлыг өмнө зүв таньж мэдээд хэтрүүлэхгүй ингээд харах юм бол ямар ч нөхцөл дамар амглан байх боломж байна. Энэ тал дээр бид хэд суралцах шаардлагатай болж ирж байна гэсэн. Тэгээ ялангуяа одоо инэрлэг үүсэх үн нинж сайхан сэтгэл дадуулахад бод сэтгэл дадуулахад 6 бэлэг бэрэмэд гээд 6 арга зам байна. Энэ дотор дэвчээр бэлслэх нэг хэсэг гарч ирж байна. Дэвчээрийг одоо бурхны шинд юу гэж үзэж байна вэ гэхээр одоо сэтгэлийн хямраах тавгүйдүүлэх тийм нөхцөл бүрдэлтэд тэнд одоо сэтгэлийн хямраахгүй барьж чадах нь дэвчээрийн мөн чанар байна гэсэн. За тэгээ дэвчээр бэлслэх гэсэн хүний өнцгөөс харах юм бол заавал одоо сэтгэлийн хямраах нөхцөл байх шаардлагатай болж байна. Ховжив, үтгэлэг, дайрал, янз янзын асуудал гарч ирэх юм бол дэвчээр бэлслэх гэж байгаа хүн тэр байдал дээр хямрах гэхээс илүү баяртайгаар хүлээж аваад дэвчээр бэлслэж болж байна гэсэн. Одоо энэ дэвчээр дээр ингээд үргэлжлүүлээд хэлэх юм бол одоо бид хэд ер нь бол хүсдэг дөрвөн зүйл байна хүний амьдрал. Хүсэхгүй байгаа дөрвөн зүйл байна. Хүсдэг дөрвөн зүйл нь юу байв нэ гэхээр бид хэд нэр алдар хүсэж байгаа. Эд баялаг хүсэж байгаа. Тэгээ магтаал хүсэж байгаа. Жаргалтай байдал хүсэж байгаа төр зүрийн. Энэ дөрвөн зүйлийг өгж ийх юм бол бид хэд тэр дөрвөн зүйлийг одоо өгж байгаа хүмүүсийг найз нөхөд ахトゥ хамаатан сатаа ойрын хүмүүст барьж ийнэ гэсэн. Эсрэг дөрвөн зүйлийг өгөх юм бол түүнийг бид өгөх юм бол дайсан дөрч. Нэр алдрын гутаах, жоохон гарц гаргах, тэгээд өөрийн муу шүүмжлэх. Тэгээд төр зүрийн зовлонтой байдал үүсэх юм бол энийг бид өгөх юм бол дайсан гэж ярьж байгаа. Бид хэдийн энэ ерөнхийдөө одоо энэ хүсдэг дөрвөн зүйл хүсэхгүй байгаа дөрвөн зүйл дээр мөн чанар нь одоо тийм хэрэггүй муу зүйл биш. Бид хэдийн харах өнцөг энэ байдал дээр буруу өнцгөөс хараад байгаа болохоор энэ асуудлууд үүсэж байна гэсэн. Тэр бурхны шинэ сургаалм анхаараа олуулж байгаа хүмүүс энэ байдал дээр одоо шударгаар ажиглдаг гэсэн. За одоо та хэдийн нэг хүн магтлаа гэд та бүхэн ухаантай шиг өгөхөд ухаантай болох уу? Болохгүй үсттэй. Яг шударгаар ажиллахад магтууллаа гэд бид хэд ухаантай болчдөг бол магтуулах нь зөв ухаантай болохгүй байна. Тэгээд бие махбод дээр хоол болоод ирж ийн үхэхэр тийм зүйл байхгүй. Буюу хураач чинь үхэхэр тийм зүйл бас байхгүй. Ашиг байхгүйгээс гадна гим дагуулдаг. Омог үүсэх. Өөрийгөө бусдаас илүү гэж бодох. Тэгээ бусдтай одоо дээрэнгүй эвгүй харьцах ийм асуудлууд үүсч. Бид хэд энэ байдал дээр одоо шударга биш, шударгаар биш, одоо шунлын эрхээр шунсны үр дүнд
ийм асуудлууд гарч ирж байна гэсэн. Батов хотын ург удмын баяр. Завхан аймгийн отхон сум. Батов хотын ург удмын баяр. Завхан аймгийн отхон сум. Аа тийм нэ батгээч хүний гэр бүлийн хүний хөнкөр гэж хүмүүсээ би хөнкөр гэдгийг нь сайн мэдээ. Тэрний 13 хүүхдтэй байсан гэл дээ. 13 хүүхдтэй 12 охин оос нь отгоо баяр гэдэг эмэгтэй гэсэн гарсан. Оцсор гэдэг адна оцсор ээж. Ташин уу яцэр гэдэг хүн байна. Залуу удаа мал малж байгаа яг сүгдэж яг сургуульд ажил хийж байгаа. Тэгээд насандаа суусан да. Ээж уул яг ахトゥунэгтэй их тустай. Тэг ээж бижигээ их асардаг хүн байлаа. Манай ээжийг ээж тэр хөнкөр гэдэг хүн чинь хүүхдүүдтэйгээ л амьдрэх сүйдээ үйл. Хамгийн цог байдаг хүн нь Дандар гэж нэг унцтгүй байсан хүрээ суулж байсан. Дараачийнх нь махан гэж хүн байлаа. Гэлэн хүн бас хүрээ суулж байсан гоо. Дараачийнх нь дөгөржүү гэж нэг хүн байлаа. Тэр нь бид нар дөгөөл гэдэг байлаа. Тэр нь бас хүрээ суулж байсан. Дараад нь сэвгжүү гэж нэг хүн байлаа. Тэр нь бас хүрээ суулж байсан. Тэг хүүхдүүд нь дандаа хүрээ суулж байсан. Тэр мархан зэгэш хүнсэн гэлэн хүн байсан их маарууштаг мөрөгдөг тэг хүн байлаа савчны ядсэн жахан цаорцсон дохой сайртсан эрихвэрэл мөрөгдөг ээжигээ их асардаг тэг хүн байлаа ээжигээ өглөө усаад өөр өглөө усан тогоо шанага ихвэрэн Тогоо шинга мэрсгаад өглөө ээжигээ босгоос өн сайн хөрчихнэ гээл төмпөнд аргалын өнөс татаал тэгэл дээрээс нь дангатаа цагаан тавьсгаар халуун байлгаж байгаа босгоцонд өгдөг байлаа. Тэгэл өнөө цагаад ороос ихтэн халуун сүүл хөрүүлсэн халуун сүүнд нь ядаргаанд сайн гээл ээт юм өгөөлэдэг байлаа. Тийм өндөр настаагүй байлоо манай буурал ээж Тэгээд буурал ичигээ сайн битэн энэ 13 хүүхдээ яг 6 7 гэнэ сайн битэх үстэй живэдэхгүй юм даа тэр бадхааг их сайн битнэ тэр бадхааг өстой номтой дуун шидтэй тэр махан зэгэж хүнээ махан зэгэж хүнээ чи би одоо сайн битэх тавыг ондас орсоо би 17 найтай л байсан тэгвэл охин байсан тэгвэл Тэв гүн тэгээд манайхан шар усанд үйлж бол өртөнцөд үйлж бол хавар тэлийн ихэн дуугаад үүртэлийн ихэн дуугаад тэгээд зайлуул бурхны орон живж байсан цагаан тэлийн цагаан шул утад нутаглуулаад тэгээд манайхан нүгэлж живж байсан дөө их номтой их буйч тэв хүн байла ээжигээ их асардаг тэв хүн байла тэр мархан зэ гэдэг зам хон байлаа манай ээжүүд яг уян мөхөөр ажилладаг тэгээл гэр оронгийн их тусалдаг хүүхэд суухдаа тусалдаг тийм хүн байлаа тэр самдан гэж хүн хүүхдүүд нь 2-3 хүүхдээ нөмчин гоцорцоол ээж аваас урчхаал тэгээл тэр эрчин хүнтэй суучхаад айлээ булчхаал 2 дүү сэрээнэн дасчирж гээл 2 хүүхэд байлаа Хоёр ихтэй жахаа хөөхдөө
Тэгэл манай ээж л аваад тэр үрийг асраад манай ээж аваа хоёр асарж ягаал тэгэл амьдралд нь хөрөгсөн дээ. Одоо тэгээд яг хосоор орхон орж явчихсан. Тэв хүмүүлээ. Да би тэгээд аавынхаа тухайг дөрчих ярьцгаа яах вэ? Манай бол яах вэ? Өдөр настаггүй байла. Манай аав яах вэ? Залуудаа цэргээ ялпаач хаан тэгэл цэргээ ялпаас ирчихэл сомын даргаас эхлээл хамтарлын даргаас эхлээл тэгэл алд их гашиж явлаа. Сомын даргаар хийлээ, намын даргаар хийлээ. Горшооны хотдод эхлээл дарга хийлээ, сургууд ахлын нягтлан бодох хийлээ. Сургуулийн нариу хийлээ. Ингээс үлдээд энэ дунд яг намын 10 дугаар их өрөлдөж хурлдж байсан мандатаа наваад ирчихсэн. Одоо намын 10 дугаар их өрөлдөрлдөд мандатаа авсраад аав бид нарт нэг нэг халбаг авсарж өгөө нэг нэг хайрын тоглоо авсарч өгчсэн байх юм аа. Тэр энэ одоо саяхан ботал халбаг нь байж байсан ба тэгээд нэг зөвхөн ган халбаг нь авсарч өгөө байсан байх юм. Тэгээд албаш гашиж жаваа тэгээд сүүл ижилүүдэд сумынхаа шавыг тавилцсан хүүгээ сумынхаа ажилд их ажиллаж байсан. Отгон сумын харин отгон сумын шавыг тавилцсан тав шавыг тавьсан хүү манаа тэр нөгөө тэгээд дандын сэрэнгээс хүн анаанцдгээс хүн тэгээд тавуулаа яваад шавыг тавьсаа гэсэн галтар яманд тавих гэсэн цараа дээрдээд байх нарангийн ямд ихээр нутгийн таарахгүй юм онцгийн бэлд гэхээр араа доошдод холдоод байхын гээд тэгээд хуширтын амд тавий гээд тэгээд тавуулаа яваад нэг аяг аваад аяга аваа шидсэн чи аяган дээшээ хаарж унсан газар нь л шавгуун тавиад тэгээд сумаа байгуулад манай авч бараг ам сумын анхны дарга дөө. Тэгээд аль бош гашиж явсан гоо. Тэгээд яг уу намын 10 дугаар оролцож 40 жил дээрсэн болоо да. Зээ бас энэ хуралдаж сонгогдож ирсэн. 24 дугаар хуралдаж ирсэн. Оюу үзсэн гэж зээ. Нэг охин нь осон гарсан зээ. Бид байж байлаа одоо сундаа суудсан хөө байна. Оруготом ассенер ахтүнэр та за тэгээ түрүүний хаа ирүүлдэн хаа жаргалтай урцудаа насаллахч сайн сайн хөхний үсэн ирүү ёо. Çocuğdu sımcı düşün şuga tamcıcı kusun do yandım berinde tamcıcı avrıcır o hambo dombracıcı düşü canna fevki gündün tamcıcı atı verindin zıvada anca türeci ve vatan dama tamba namda yusu çin dama da yusu çoğu sancı da yusu çoğu çoğu yusu çoğu gündün da yusu çoğu dama da yusu Sanjulay so jowa jolay so jowa gen dalay so jowa yitum jul harje latsu hurdun jowa namlay so balon damba jojung we surmang seje jandan damba namlay so jing ala malay so jo sanjulay chalay so jowa gen dalay so jowa namala sanjulay so chalay so jowa gen dalay so jing Ay sence çatın cekçe çaknamda Cen çabar dağda ne cesu çe Tegi cen sece va çanım Dalla vencere sence en davar işe Sence çatın cekçe çaknamda Cen çabar dağda ne cesu Tegi cen sece va çanım Cen dalla vencere sence en davar işe Sence çatın cekçe çaknam Cen çabar dağda ne cesu çe Tegi cen sece va çanım Cen dalla vencere sence en Şay onca sındandık çövçe dek vatım cezı sırışa da ve gelda ceyir ağa sence cence içe
Sanje şotun çakçaklaçın çavur dağdak çavçerin şandan erop dağçerin çavsan necetler çan çavçak esam necetçen asın canım cedek etin donar etin çavçak etin cedir Dallı bencir sanje endova şayma asın canım cedev atın devi çotun dambaracır çasın canım cedin oldun dağız cedin var Sancağınım cedin oğlum etti devatın mi yorulur etce sancağınım cedin erin çıktın etim bir bedenim lan evri cür. Çay sancağınım cedin devatın devi cüddün dambara cırca sancağınım cedin oğlum dongol cedin bir. Sancağınım cedin oğlum etti devatın mi yorulur etce sancağınım cedin erin çıktın etim bir bedenim lan evri cür. Çay saşı kank. Kangi dincim bir duru çoğun kagva metva cemi tuva çatva metva dami tuva anga metva dami tuva tata dımmendan cek parvanı şeşe tamba çavye sınce mremence tamba dilda şin sağda ninta şuva sallan kaşe neçe sıçe gayindan dalda fambarın etten lam şe neçe cittin dando zutva gağın kandayın tamba dünu namba gündü nasıgı düsün ba ninta şin çoğusun becekçe sınce de yum dilda şin sağda dağvi duvanım sıcağın sapçınca çoğuna gündü sunan atırda güne frinde şin sağda malı sınce günce gündürüz Tutte vanjir mesajım zallan aynım malde yanda cinjir ve camdan harca nendire yeso sa jatradan bazım cen hanım cene de sullar dayı cene de guaya endüşen de guye gutte saşe vajja jeşme de dan reyro ren şene de jambade sanje şen de metem valla Togunum da işin lan cittir şahı gıma sırvan da tağıtta yittam guru Artnamın da Allah hamdır yanda ya amin Andın lıfcağın cedi uana ara vurucu sığdı sözüm Çacı yıl boğun çın lıfsında sırtın cevanındır yısılsa Dünce inim kırsın teyvata Çıptın lıma cebi cim kıracağın Dıkladın bir sattın can şekto Tambada çırak çırı yısılsa Şiçe cıkın Kasın evi cincir dıkşet soğundaki vücudunum kırıca bir kut Tıntadın bayın tınlayın Hittin cittin atsık mittik dağın Dövşin duvanım sığdı çün şak Aşın mitrecin sayım tık Sattın cinsi cittu ayıp durup o Aşı dünün güne sunga yeğlüğün meçeydik Cittirdin basın cimittin çanin Cittirdik vay sır sahim hikmet ötürüm Mittin zılvatan çöçüdün beydü çöğdün aç Amba şirve dapçın cittu Allah'ın da cilsin badı gayirin a Cipsin lamadın ba cittim cin çöğü halla cittir Cittirdim beydü cinim kırıla Lindu çöğü şirva uttuysa Tagi cinni sakı gavati Tandım lava gunda ampın Cittirdim zanlıksın dağaya Tembinim varın du savcı Şoğuy karnağa Çekeyim baldır çeçek çeşel çeçen Tegi kında tuasın bayımdın cevi kurşun bağır. Orgutmin. Ne vayır vatçuyana. İngit. Batıyın arun kuruyun. Değilesin. Taptıkku. Dugurcu gittik huni. Kukut. Değilesin. Dugurcu gittik hünün dadan kukhtu edersin. Hamgiyin tamın cinciye imikhti. Dara gihin gombrinçin irikhti. Dara yatımsır manayav. Dara daştırj gich imch kumbaysın. Dara gihin daştangru saminzan kumbaysın. Дараагы хэн шир өгч байсан тэгээд дандис өнгөсөн ийм додон хүүхэд төрөө сайд байсан байлээ. Ингээд энэний гуравдах хүүхэд ядамсрынгийн би ууган хүү бол төрсөн. Гэт ихэс юсуулэн өтсөй аврагаагын зэнэ амтар Batım dörç, tavu, seyin harıl, oran cimik, sotnam, irtin cimik, naitin kısın, eyni.
Yusude ekestirso. İnge mana un. Miyansın zun. Tandu ye. Harin durgan törç. Miyansın zun. Hayır miyansın da barhın basın. İn okçanda. Dövçün tavanı. Çöldüğü dükten darası gibisin. Тэгэд бид ялан тэмдэгтээ ирж ирсэн. Ирээд ахлахгүйлэгч малын сентар аж ахуй зэрэг ажлуудыг хийж яваад 1963 оноос малчин болж тэгээ мал аж ахуй дээр насаараа мал аж ахуй эхэлж явсан. Энэ хооронд сумын авраг малчин удаа дараа шалгарч их ажилсаг хичээнгүүхүү явсаа. Ингээд сүүдрүүгэн ямар мэд боллоо? Засгийн газрын хүнд өчүү хүнд медалуудаар шагнагдаж явсан. Орон нутгата их нэр хүндтэй өөрөө гурван төрлийн намыг бий дааж үзсэн. Хүүхдэд их тустай ар түмэн дэх нэр хүндтэй хүндлэгдэж явсан хүн байсаа. Ингээ манай отомд дээр үеэсээ их эрдэмтэй намтай унзад манай өвөө унзад явсан ах нь дандар гэдэг хүн унзад явсан амаа гэж авгайддаг байсан цэвгжүү гэдэг хүн нь унзад явсан хоёр нь ширээч унзад хийжсэн. Ингээд бүгд номын уулсууд байсан. Дуншууд урагддаг нь махранд гэдэг хүнээс нь майны тог үзэж дуншууд урагдж ирсэн гэж байгаа. Ингээд бүгд ном шишний зүйл дээр их мэдлэгтэй их номтой уулсууд явж байсан. Ингээд үүнийг озомжиллаад нутаг усандаа нэр хүндтэй олон төмөндөө их тустай ном их үзсэн, ном уншдаг хүүхдийг л их янз бүрээр аргалчдаг ийм хүй явсаа. Батов хөтийн ург удмын баяр Завхан аймгийн Одхон сум. Батов хөтийн ург удмын баяр Завхан аймгийн Одхон сум. За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр бид самдынгийн үрсад байгаамаа. Одоо тэгэхээр самд нь уран хөвгттэй Бурмаа Даштор Сирэнэн гээд тэгэд энд хүрэлцэн ирсэн Бурмаа 9 хөвгттэй хамгийн том нь Чолон хүү. Хоёр дараагийнх нь Авгон сув дараагийнх нь Сандуй гэдэг 9 хүүхдтэй байгаа. Түүнээс улбасан дижит Иштор хан цөрм шагт Батвыг шагж гээд 9 хүүхдтэй байгаа. Тэгээд өнөөдрийн үйлдэлсэн юм болохоор 9-өөс 6 гэр бүл нь хүрэлцэн ирсэн байгаа. За. За, самдынгийн үр сад байгаа шүү. Тэгээд.
Захва аймгийн Отгон сумын уугуул боёлт бригадын хүн байна. Өндөр настан Батминд гэдгээ. Бат явгийн удмын одоо ургийн баярт оролцоод байна. Энэ үед ирсэн өндөр настан гуугуул багчуу тол оройлсон ахан дүүс бүгдэд энэ одоо энэ өдрийн мэндийг хүргье. Ер нь бол одоо 500 гаад хүн зогсолсон өргөн дэлгэр сайхан одоо бэсэрэг наадам маягийн юм боллоо доо. Аа манайхан бат гэдэг хүний одоо 9 хүүхдийн үр садал одоо энд тогтсон байгаа юм. Хамгийн том нь одоо махранд гэдэг дараагийн дагай самдан гэдэг дараагийнх нь махранд. За махранд чиг угаасаа тийм угаа хөгэт байгаагүй мундаг лам хүн байсан гэсэн. Тэгээд тэрнээс доош дөгөрж дандар цэвэгжүү гэдэг хүн бас л одоо лам хүрээ зууж байсан угаа хөгтгөө дөрвөн охинтой байсан гэсэн. Ингээд энэ улсуудын 9 хүүхдээ юу садаа 500 гаад хүн зоглолаа да. За манай энэ нутаг бол одоо очирва орны орн гэж өвөгдөөс нутгийн гөгчүүд тэгж ярьдаг байсан. Энэ багт очирва ам бол Монголыг даасан байгалаа заяасан бурхан гэж үздэг байсан байгаа юм. Энэ багт очирва орчин том ноён уулан мандалт баян уулан хоёр хаан уулан Асхтын дэмбүн, Халистын дэмбүн хоёр гаттан уулна. Ингээд бие биенийг харж идэг. Монголыг даасан бурхан, байгалаа заяасан бурхтаа гэж үзэжсэн түүх томхтой юм байлээ. Энэ ажлыг одоо нэг 22 жил хийсэн хүн байгаа юм. Мөгцчрооны өврийг хамгаалахад. Тэгэл бас нэгэдэггүй одоо түүх томог янз бүрийн юм судалж гүнээс оруулжлахад бол ер нь эртээ дээр үеэс л маш их орон нутгийн усууд л сүлжгэлж, залбирж, мөрөгдөв. Тэр үеийг л эмэгтэй хүн төрийн овооноос, ушуун аяны овооноос тийш явдаг вэ. Яагаад тэр үеийн зэрэг эмэгтэй хүн том ноён ууланд ихтэйр гарах, ахтдаг хүнддэг гэжсэн тийм юмцэд яригддаг юм байлаа гэхчүүлээ ам дандсан. За сэтгэл маш энэ төр байна. Уулзаж уулзаагүй өвөгдөдсөн одоо салбар салбар болсон хөөхөж багтуултайгаа сайхан уулзаж танилцлаа. Тэр үеийн хэл шүлүүстэй самаас одоо яасан дуулдаагүй ахт өнөрч гэл 30-адгүй ирлээ. Ингээ сэтгэл маш өндөр байна. Ер нь энэ үнийг бол нэг 10 жил нэг хийж хаад байвал яасан гэсэн юм би бодож ил юм. За манай энэ ураг уртми баярыг ерөнхийдөө өдөртөн зохион байгуулсан хоёр эмэгтэй байна. Нэг нь оюулаан багш байжгаад төгөлд байсан хоёр сайхан залуу байна. Тэр хоёр залуу бол үнэхээр шалтгаан бас ч одоо төрийн ажилд нэгэн татж байгаа хүмүүс байна гэж харж байна. Энэ нүдтэй бол чин сэтгэлээсээ баярлаа, талархлаа шүү гэж хэлмээр байна. Бид бүгдийн энэ үйл ажиллагаанд ажил төрлийн болоод нутаг устны байдлаас болоод ирч чадаагүй усад ахт өнөртэй юм бол одоо чин сэтгэлээ халуун мэд хүргье. Дараагийн энэ үйл ажиллагаанд ихийг орж байна. Аа тийм нэр батгай шүүний гэр бүлийн хүний хөнхөргөө шүүн байсан. Би хөнхөр гэдгийг нь сайн мэдээд. Тэрний 13 хүүхдтэй байсан гэлдэ. 13 хүүхдтэй 12 охиноос нь отгон буур гэдэг эмэгтэй гэсэн гарсан. Отсор гэдэг Ардна Авзрын ээж. Дашинвы отсор гэдэг хүн байна. Намайг дандрын мишиг дэрж гэдэг. Баттавх дандрын утвайхны ургийн баяр болж байна. Баттавхтын дөгүүжийн чимцээгийн том хүүгийн эхнэр 22 дахь бэр ажин бэр нь болсон хамгийн том бэр Должин гэдэг хүн байна. Дөгүрж гэдэг хүний хүүхэд дээрээсэн
дүгүржүү гэдэг хүн 7 хүүхдтэй байсан. Оо би энэ орон нутгийн хаан баярыг тэмдэглэж байгаа энэ 9 бүлэг гэр бүлийн Сумьягийн орон нутгийн хүн байна. За бид Батэн нутгийн хүн өдөр онгон нутгийн уул усанд очир байн гарихныхаа үүдээр Ургийн хаан баярыг их сэтгэл өндөр маш сайхан байна. Энэ ургийн баярын бат гэдэг хүний отхон охин отхон баярын үр сатны хүмүүс байгаа юм аа. Аа энэ өдөр баттай авахтны ургийн баяр тэмдэглэж хоёр өдөр сайхан үйл ажиллагаа юу гэдлээ. Миний чирэн авахтай загварсан миний ээж дашнамын буян гişэг отхон баярын гурав тохон Ухтуудаа насалж, эрүүл инх бааж, үр хүүхдүүд нь эрдэн боловсралтай сайн сайхан явахын эрүүлийг одоо өргөж байна. За энэ өнөөдөр 2023 оны 7 сарын 24-ний өдөр Захва аймгийн Отхон сум Боинт баг, Боинт байрга, Түрэгийн хаам Бат Авгийн ургийн баяр маань ерөнхий дэвэндэж өндөрлөж байгаа гэж маш сайхан амжилттайгаар 2 өдөр зохион байгуулалт ингээд энэ гоо орой болж байна. Тэгээд Нэмээ гоо охин төрүүлсэн. Хүү нь болохоор дайны үед нас орсон. Тухайн үед бид нар залуу байсан болохоор тэр хүнийхээ нэр үсэгч мэдэхгүй. Аа гурав охин нь болохоор том нь авгай хөө. Аа цэсүрэн дундх нь баг охины янжин. Авгай хүн 6 хүүхэдтэй. Авгай хүүг хин гэр бүлээс хорлогч маань ирсэн. Охин нь хорлоо том Азиа төлтөм Батүлзий Инх Чаргал Мөнхбаатар гэсэн 6 хүүхэдтэй. Энэ гэр бүлээс төлөөлөл болгоод өнөөдөр Инх Чаргал эгч маань ирсэн байна. Батүлзий ахын маань Ахмаан бохон болчихсон хүүхдүүдийн дэс нь эхнэр нь хоёр хүүхдтэйгээ ирсэн. Хоёр хүүхд нь бас гэр бүлтэй ирсэн байна. Ийм төлөвлөлт ирсэн байна. Цэсүрэнгийнх нь 5 хүүхдтэй. Уучлаарай Жүлтэн ахын маань эхнэр бас ирсэн байгаа. Дэм цогт. Дэм хан. Дэм хан гэвч маань охинтойгоо охины бүрэн хоёртойгоо ирсэн байгаа. За ингээд дунд охин Цэсрэнгийн гэр бүл нь 5 хүүхэдтэй болоож Мауз, Мөнхбаатар, Инх Чаргал, Цэвэл. Яруу сүрэн. За ингээд Цэсрэнгийн маань гэр бүлээс болоож ирч ирсэн байна. Болооч их охин сүнжилмаа хүргэлтэйгээ ирсэн. Зүрхэн хүүхдүүдтэйгээ. Мауз гэдэг маань гэр бүлээс онон нөхдөгөө ирсэн. Ингээ ийм төлөвлөлт ирсэн байна. Янжингийн гэр бүлээс 5 хүүхдтэй. Би өөрөө Янжин гэдэг хүний ганц хүн. Даваа хүүхдүүд хүн байна. Нөхдөгөө ирсэн. Энэ хаа Том ах Мөнхбаяр маань 6 хүүхэдтэй. 6 хүүхдийн төлөөлөл болгож 2 дунд банд нь ирсэн байгаа гэр бүлтэйгээ. Манайх ингээд зүгчээд байна уу? Бацар ахыг маань бурхан болчихсон. Эднийх бас 5 хүүхэдтэй. Үлдэтмөр ах маань төрөхөд амьдэрдэг. Тэгээд сая нэг төр ирсэн ч гэсэн бизнесийн хугацаа дуусчаа сая ирч чадаагүй. 2 хүүхэдтэй. Мөнхөт гээд манай дүү 2 хүүхэдтэй. Бидний төлөөлөл бас ирч чадаагүй байна. За ингээд танилцуулах юм уу? Бат авахт нэмээ. Ургийн ург удмын 40 гаруй хүн ирсэн байна. За та бүхэндээ үнэн баярлалаа. За энэ ургийн баярт ирээд 2 өдөр бидний ургийн баяр сайхан боллоо. Би энэ ургийн баярын бат гэдэг хүний отхон охин отхон баярын үр сатны
хүмүүс байгаа юм аа. За би энэ отхон биер гэдэг хүмүүс таван хүүхдээ гин хамгийн отхон охин нь манай ээж барьсрын гэж хүн байсан. Тэгээд тэрнээсээ бид нэр ихээсээ тавуулаа. Тэгээд энэ явгийн байт бүдээрээ ирсэн нийт маань энэ бүлээсээ 80 хүн ирж оролцоод сайхан надад буцчихж байна. Би энэ дарцрын гэдэг хүний хамгийн ууган том охин нь. Тэгээ би одоо энэ доороо дөрөв дүүтэй бүгдөөрөө ажил төрөл эрхэлтэйг ажил төр улс төрдөө нэр хүндтэй улс төрийн одоо удамдалаа шагнуулсан тийм хүмүүс байдаг юм. Би өөрөө 1918 онд улсын аварга тариал гэж 19 онд төрийн дээд одон алтан гац одон гол шагнуулж гэсэн хүн байгаа юм. Би газар тариаланд 40 жил саралтгүй ажиллаад өдөр хүртэл ажиллаж байгаа. Тэгээ манай удам байна одоо отгон бай иргэдэг хүний удам бол ураг төлөв их олон агацтай нэртэй болж их өргөж байгаа. Энэ ургийн баяр зохиож биднийг хоорондоо танилцуулж байгаа нь маш сайхан бахархалтай зүйл. Энэ ургийн баяр төрөнд би маш их баяртай байгаа. Энэ ургийн баярын ажил бол сайхан болж өндөрлөө. За тэгээд энэ ургийн баярт оролцсон нэгт ах дүүний эдгэн садан ах дүү ураг төлөвийн хүмүүсийг эрүүл биштэй төрсөн биеийн эрүүл байж төрөл заяанд ихэш байж өссөн хүмүүд нь халамжтай байж төрүүлсэн үрсэн жаргалтай байж байд өрхөд энэ хоймурт нь очирхан бурхан залгарч хиймэрт нь бадар хондоо гарч иж 9 үедээ ерөөл дэмбрэлтэй мөнгө эмбүү мөнгөн уушийн гэрэлжиж явах үзэтэй ерөөлийг өргөн гүйлээ. Ах дүүнэр урал хатууд нь урт нусаж удаан гэргаарэ. За энэ сайхан ураг удмынхаа баярыг тэмдэглэхээр ирсэн хүрцэн ирсэн ахм та бүхэндөө ахын дүүс та бүхэндээ энэ сайхан орой мэндийг хүргье. За ингээд дандраа ураг удмынхан манаа Батаа хөгтөө дандрынхан манаа танилцуулган хийя. Ингээд манаа дандраа хөгтөө хүмүүс маань 3 хүүхэдтэй хамгийн том даваасан гэж хүн байсан. А тэрнийх нь ганц охин энэ Нарантия гэж байгаа. За түүний хүүхэд энэ Даш Улаанбаатарын 105 дугаар сургуулийн спортын мастер талтай ийм хүүхэд байна. За дараагийн манай охин Төв аймгийн Аргалан том хүний хэмжээ мэрэгжилттэй салбарын эрхлэгч хийж байгаа. За дараагийн манай хүү маань 9-р сургуульд биеийн тэмдрийн багш хийж байгаа. Бас мөн спортын мастера. За ингээд дараагийн манай Оом гэж хүн байгаа. Одоо тэр дандар гэдэг хүний маань ганц хүү Оом гэж хүү маань амьд сэрүүн байна. Ингээд сая энд хүрэлцэн ирсэн байсан. Тэгээд би хаан байдлаас болоод ингээд Улаанбаатар хот руугаа нутаг утсан байгаа. Ингээд тэр маань хүү маань 4 хүүхэдтэй. Ингээд тэр маань ирч чадаагүй. За дараагийн маань охин Сэтв гэж миний ээж. А би айлын хамгийн том нь Цин Даюш энэ отгон сумдаа би бага наснаасаа эхлээд өдий хүртэл амьдарч байгаа. Одоо сургуулийн цэцгэлээр 12 дахь жилдээ ажиллаж байгаа. За манай нөхөр маань Шүлүүстэй сумын харьяа Махранзын цав үжүү гэж энд малын эмч мэрэгжилттэй. Манай 2 хүүхдтэй 1 хүү маань энэ биеийн тэмдрийн багш хийж байгаа. Аймгийн алдарт ууяач Мегмаржуу. Ингээд 4 хүүхдтэй эхнэр Тунгалаг Тамир. За манай нэг охин маань Улаанбаатар хотод халдвартын эмлэгт хүний эмч гэж байгаа. Тэр маань ирж таагүй. За миний дараагийн дүү маань Сосрын урам гэдэг энэ 2 хүүхдтэй Улаанбаатар хотод 2 хүүхэд нь ажиллаж амьдардаг байна. Төвний хань Баатар хүү. Ичимбийн Баатар хүү. За дараагийн маань дүү өнөөдөр байсан Батмунд байсан аймгийн төвдөр ажилтаа уулзраас ингээд нутаг утсан байгаа. Ингээд энэ ургийн хаан баяр цаах оролцоод хоёулаа явчихсан. За дараагийн маань дүү надад нь бурхан болсон. Энд нэг хүүхэд ингээд хамгийн бага хүүхэд нь төлөөлөлөөд энд хүрэлцэн ирсэн. За ингээд дараагийн маань дүү манай сод төлөх гэж байгаа энэ отгон сумын төвд соёлын төвд номын санч хийдэг. Хань нь бас маань өнгөрөөд одоо нэг 7 жил болж байна. 2 хүүхэд нь оюутан Улаанбаатар хотод. За миний дараагийн 2 хамгийн бага дүү маань ихэр. Тэр маань нэг ихэр нь одоо энэ Омсрөнгөд аймгийн төв дээр хөдөөжихын газар ажилладаг. Ихнэр нэтэр сумын харьяа цаг уурд аймгийн цаг уурд ажилладаг. За тэр ганц хөрхөн хүүтэй өнөөдөр баригдан дайхтар сүрхий баригдсан. За тэг.
аймгийн готмэргийн харваач бас манай гомбог явгаа минь. Аа манай нэг ихэрлүү маань бас боловсрол сайдын газрын улсын байсаг хийдэг тэр 6 хүүхдтэй аа бас ирж амжаагваа. За ингээд бид энэ ургийнхаа баярт 30удаа ирсэн байгаа. За ингээд та бүхэндээ улам сайхан батжиг энэ ург төрлөө улам цааш нь дэлгэрэнгүй ингээд залуу үеийнхэн маань хойч үйдээ ингээд улам сайхан энэ ург төрлөө мэдлцэж ингээд танилцсан сайн сайхан яваарай гэдэг хүсье аа. Харангуурны 7 сарын 23-нд Цахаан аймгийн Утгын сумын Боринт багийн нутагт Батаугтын ургийн хөдөлмөрийн баярлалаа. Аа Батаугтын дүгүр зүйн дашт өмөрийн том охин янжилсан байна аа. Аа Батаугтын дүгүр зүйн том охин Чимцээгийн том хүү Миндбаяр гэдэг хүн байна. Аа гэр бүлийнх нь хүн Должин. Аа дунд охин нь Дашүлжээ. Аа энэ дунд охин Гончгсрэн. А манай Батаугтын бэргэн Наран Цэцэрл бага охин Нямсрэг. А энэ дунд эгчийн маань хүү том хүү Сүр Мандах. Энэ Батаугтын Чимцээгийн дунд охин Дашүлжээ. А энэ манай гэр бүлийн хүн Бац гэдэг хүн. А энэ Батаугтын дүгэржийн Гомбринцэнгийн бага охин Хишиг Баяр гэдэг хүн байна. За Батаугтын дүгэржийн Чимцээгийн том хүүгийн эхнэр 22 дахь бэр ажин бэр нь болсон хамгийн том бэр Должин гэдэг хүн байна. Би хэл орон зохиолын багш эмэгчлэгтэй 42 жил сургууль хүмүүжүүлэх ажил хийсэн. За энэ хоорондоо энэ хүнтэй хандлаад 52 жил амьдэрсэн 5 хүүхэд төсөгсөн. Миний шавнар бол 1000 гарам байгаа. Төр засгийн ажил хийчихж байгаа, мал хариулчихж байгаа, барилга барьчихж байгаа юм. Төр төрийн мэрэгжилтэд шавнарыг төрүүлсэн. Ингээд энэ айлын босгыг алхаад өдний хүртэл 70 гартлаан, 80 төгтлөө ийм эрүүл инк сэрүүн тунгадаг яваадаа маш их бахархаж баярлаж явдаг. Тэр бурхан болсон тэр хүмүүсийн авч гавья гэж өдний хүртэл шүтэн бишэж явнаа би. Батаугтын ург удмын баяр. За Ухан аймгийн Отхон сум. Батаугтын ург удмын баяр. За Ухан аймгийн Отхон сум. За эрхэм ахын дүүстэй орой минь хүргэе. Үйл ажиллагаа маань сайхан болж өрнөж бид нар ховдтойг сайхан дүгнж байна. Сэтгэл маш өндөр байна. Ингээд бид бүхэн маань Батын сумын гих овгийн салбалсан сайхан 8 бүсгүй төрүүлсэн айлын үр удмынхан байна. Ингээд бид ихэс 8 бүсгүй 125-аа Улаанбаатар хот болон аймаг сум дүүргтээ аж төрөн амьдарч байна. Эндээс төлөөлөл болон 25 хүн ирж энэхүү ургийн баяртаа оролцож байна. Сэтгэл маш өндөр байна. Дараа дараагийн ургийн баяр болон зохион байгуулалтын юмд Батын сумын гих овгийнхоо нэрийг өндөрт өргөж идэвхтэй санаачлахтай өшөө сайхан зүйлс хийж идэвхтэй оролцсон гэдэг бас давхар бид хэлэхэд таатай байна шүү. Тэгээ та бүхэндээ хамаатан сатуудаа бүгдэнд нь ал жаргал ирүүлэх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ёроё. Тэгээд бид ингээд дахин хэлэхэд 125-аа салбарсан хүүхэд хүргэд хөгшчүүл ахмад нийсэн 125-аа ажиллаж амжирч байна. Энд 25 хүний төлөвлөл ирлээ. Тав хүн дээр тэгээд уртнаас л удаан жаргалыг өрөө. Баярлаа. Сайхан баярцагаарэ. Оо би энэ ургийн хөдөлмөрийн баярыг тэмдэглэж байгаа энэ 9 бүлэг гэр бүлийн Сумьягийн ургийн хөдөлмөрийн хүн байна. Сумьяа гэж бид нэр миний эмиг их байсан миний ээжийг сэнд аяуш би 3 дахь үеийн чаажилж байгаа тийг гэдэг би нягтлан бодох мэрэгжилтэй
банкны салбар буюу намын хорооны ярилцгийн хоёр ажлыг хийж насан байхад итгүүлт гэрсэн. Тэгээд энэ ургууд утмынхаа баярыг ирч харилцсандаа маш их дэр сэтгэлтэй байна. Хамгийн дээд үг маань 13 хүүхдээс 9 айл болж тэрнээ салбарласаа одоо ер нь 1000 гаруй хүн 500 гаруй хүн өрөх байдаг болтой тооцоо гаргаж байна. Энэ улсууд ингээд өр утмаан залгамжилсан улсууд нь энийг хаш нөрөжлүүлээд ахトゥ ураг төрлөө сайхан мэдэж яваасаа гэж баярлж байна. Хамгийн бахархалтай юм бидний нацынхаас гэрээс өсөж төрсэн нарунчин гэгээр тодорсон цэлийн эшгүүдээ маш их баярлж байна. Ураг утмынхантайгаа сайхан нээ нөгөө дэлгэрэнгүй ярилцж хөөрч зураг метаараа ахуулаад биднэр дурсгал сайхан үлдээсэн гэгэнтэндээ их баярлж байгаагаа юуны юм хэлж байна. Тэгээд өөрөө өр хүүхэд ахトゥ сүмөрөн илэг нэгтэй ахトゥ сайгаа энэс хойш Өрөөт маань сайхан мэдээж энэ ажиллагаагаан үлгэр жишээ бол бусад сум орныхон болон Монголын ард түмэн ер нь өрөөт маань гэж мэдчих талаар нэлээ сайн ажил зохион байгуулад өөр хөөрлөө мэдж байгаасай л гэж бодож байна да. Тэгэхээр бид нар ээжээс 11 үлэн гараад 3 нэмсэн 8 бүсгүйч үлээсэн. Манай хамгийн том өгч буйн бишиг гэж байсан анцхан өргөл хөвгттэй. Дараагийнх нь баяр гэж байсан нөхрийн яндан жанц. 3 хөвгттэй тэрнээс салбарлаад эднийх нь чинь өнөөдөр таануулсан. 120. Оо байлаа. Дараагийнх нь одоо Тим Филл гэж байна. Ихч бачаан ингээд охинхүү хоёртай бүрэн дагтах буйн дагтах гэдэг охинхүү хоёртай хүүхдүүд нь тусдаа айл орон болсон гэртээ бүргэнтэй нийтдээ олон хүүхд байгаа. Тэгээд манайх банд миний нөхөр дангисэн гэж байсан урхныхаа орнд оцсон. Би 5 хүүхдтэй 5 хүүхд маань салбарлаад одоо 30-аад хүн болсон байгаа. Тэгээд тэрний дараагийн зүйл оцсон гэж нэрчлээгүй даваа байна манай сакогийн чулуун тагаагийн. Энэ тагвагийнх маань нэг хүү, хоёр охинтой нийт 12 л. Мен тэгээ дараагийнх нь доктосрын байна. Хоёр охингүй хоёртай тусдаас өөрөө ч нээсэн нэсүүлээ. Тэгээ дараагийнх нь цэвэрсрын байна. Нөхөн дашцуу биш. Энэ манай бид юм. Тэгэхээр бид ч яаж гороог салбарсан 14 үлээ. Аа тэр л байна хамгийн бага зүгээр маань нөхрийн бурхны оронд оцсон одоо 3 бандтай 2 банд нэг ээжтэй гэж зүг явж байна. Тэгээ 25 бол аргалцсан. Тэгээ анаах ихэр утмтай хамгийн бага зүг маань ихрийг өсөн өрөөсн инсэн. Наан юм байна. Тэгээ хамгийн бага. За ингээд энэ сайхан 8 үрэчиг хүүхдүүдний 125 хүн ажиллаж амьдарч байна 9 сар болгоо. Тэгээд энэ төлөвлөлт хоронд орлоо. Тэгээд энэ үйл ажиллагаанд бас манай сэтгэл бас төвшлө дотож орсон бол уучлаарай. Тэгээд дараа дараагийн үйл ажиллагаанд манай энэ маш их төвтэй орсон гэдгийг батлан ангаруулъя. Батов хөтийн ураг удмын баяр. За Ухан аймгийн Отхон сум. Аа тийм нэ батгээ шүний гэр бүлийн хүний хөнкөргээ шүүн байсаа би хөнкөр гэдгийг нь сайн мэдээ. Тэрний 13 хүүхдтэй байсаа гэлдэ 13 хүүхдтэй
12 дахь охин осон хотгоо баяр гэдэг эмэгтэй гэсэн гарсан. Одсор гэдэг ардны авзрын ээж дашин буюу одсор гэдэг хүн байна. Намайг дандрын мишиг төрж гэдэг Батавхт дандрын удвыгны ургийн баяр болж байна. Батавхтын дүгүүжийн чимцээгийн том хүүгийн эхнэр 22 дахь бэр ажин бэр нь болсон хамгийн том бэр Дөлжин гэдэг хүн байна. Дөгөржө гэдэг хүний хүүхэд дээрээсээ Дөгөржө гэдэг хүн 7 хүүхэдтэй байсан. Оо би энэ Орон Үндэстний хаан баярыг тэмдэглэж байгаа энэ 9 бүлэг дээр бүлийн Сумьягийн Орон Үндэстний хүн байна. За бид Батын Үндэстний хаан өнөөдөр Онгон нутаг уулсанд очирвайн гарахныхаа үүдээр ургийн хаан баярыг их сэтгэл өндөр маш сайхан байна. Энэ ургийн баярын бат гэдэг хүний отхон охин отхон баярын үр садны хүмүүс байгаа юм аа. Аа өнөөдөр батны овогтны ургийн баяр тэмдэглэж хоёр өдөр сайхан Үйл ажиллагаа юу гэдлээ. Миний би чирэн овогтой загварсан миний ээж Дашнамын буян гисэг утган баярын 3 дахь хүүхдүүдээ насалж эрүүл инх бааж үр хүүхдүүд нь Эрдэн боловсролтой сайн сайхан явахын эрүүлгийг одоо өргөж байна. За энэ өнөөдөр 2023 оны 7 сарын 24-ний өдөр Захвай аймгийн Отхон сум буян баг буян баргаа түрээгийн хаам Батавхтын ургийн баяр маань дөрөгийн дэвэндэж өндөрлөг шалтгаалт гэж маш сайхан амжилттайгаар 2 өдөр зохион байгуулагдаад ингээд энгүү орой болж байна. Тэгээд Батавхтын ург удмын баяр за Ухан аймгийн Отхон сум. За Батавхтой дүгржийн Чимцээгийн Чимцээгээс гарсан хамгийн том хүү Мэндбаяр. Манайха ам бүл 35 удаа За энэ чи хамгийн том охин уран чимэг нөхөр маш наяар нөхөр мөнгө хоёр хүүхэдтэй за том охин Няман Монгол төрхтний авраг малчин дараагийн хүү баг хүү хоёр хүүхэдтэй баг хүү хайцсан бай натайр нэшэр даги ихэмч алдарханы ихэмч за Одоо нөх юу эхнэр нь хэлдэ. Даваа жаргал банкны менежер. За дараагийн хүүхдээ ганц эцэг. За амбал тавуулаа. За нөхөр нь бүтсрэн дондгийн бүтсрэн авраг малчин. Сумын авраг малчин 1000 малчин. Аймгийн авраг малчин 1000. За гурван охинтой. Гурван охины том охин нь Төрөр компани хөтөлмөрийн менежер бай. Юу, инженер. Дараагийн охин нь үйлдвэр ойдол дизайныг төгссөн одоо хуваараа үйлдвэр хийж байгаа. Хамгийн бага охин нь гоо сайхны оюутан, гоо сайхны техникомын оюутан. За эдний 3 хүргэнтэй. 2 хүргэнтэй, 2 хүрг нь 2 хүүхэдтэй. Нэг нь төмөр зууд ажилладаг чулуун Эрдэнэ чулуун А нөгөөх нь бол юунд ажилладаг ба юунд төлөө? А тийм нийшлийн замгийн газар ажилладаг. За ийм яг дараагийн охин Дүүрэн Бэлэг. Дүүрэн Бэлэг амбал дөрүүлээ. А нөхөр отгон сүрэн хуваарь ажил хийдэг. Хоёр хүүхэдтэй. Нэг хүүхэд нь Багшийн их сургуулийг онц төгсөөд урдгаар Монгол их сургуульд ажиллаж байгаа. Дараагийн охин нь суушид урдгаар орсон одоо 3 дугаар хүүхэд. Ийм 3 хоёр хүүхэдтэй. За хамгийн бага хүү Намсраа аймгийн за сумд 3 удаа төрүүлсэн одоо 3 хүүхэдтэй. Аа таксо болбол гарын өнгөг энэ 3 улсын 1-р зэрэгтэй. Ийм ам бүлтэй, 4 ам бүлтэй. За манай үг нь 80 настай үгнээ танилцуулсан. Манай үг нь 80 настай. Тэгээд насаараа барьлагчин гээсэн. За сумын 3 удаагийн аврага. За ийм л ба. Би өөрөө насаараа багш гээсэн.
Монгол хэд уран чихэл юм багшаа. За манай ам бүдийн болсон байха. Тий. Мууд очих шин тусга өөрөө танилцуулж байна шүү. Тий. За дараагийн хүн. Баярлалаа. За би энэ Чимцээгийн хамгийн том хүн, тавгийн том хүн байна аа. Намайг бүдүүлдэр гэдэг. А хоёрын аж ахуй хэлдэг ийм хүн байна. Манай хоёр хүнтэй аа багку охин дагийн ма түүнийн хөр тусмын зан цэрэнд ши. А том хөө оргилмоо аа хөргийн жанчуу гэж сумын ичтэй толтой. За ийм хүү байна. Батовхтын ург удмын баяр. Завхан аймгийн отхон сум. Намайг дандрын мишиг төрж гэдэг. Батовх дандрын удмынхны ургийн баяр болж байна. Энэ ургийн баярын үеэр маш олон хүн зовлоо. Ахトゥ төр төрхтэйг ийм олон хүнтэй уулзаж, олон хүнтэй ярилцаж байсан удаа бол ер нь байхгүй юм аа. Өнөөдрийн энэ ажиллагаа бол хамгийн өндөр хэмжээнд том үйл явдал болж байна. За энэ үед миний хүү Товсон дөрж аймгийн зам болсон явдал бас баярлаж талархаж байна. Энд ирсэн ахトゥ төрөл төрөсчиг мэдчилгээ зөвшөөлж байна. Би Завхан аймгийн Отхон сумын дутагт Досонгийн хар хадагдах газар 1951 оны 4 сарын 15-нд төрсөн. Энэ өдөр бол Балжин ам дахин давхцсан ийм сайн өдөр байсан. Энэ төрж байх үед миний нагц Батын дандар Хэрэт онцот а онцот цэвэгжв а мөн төвд ном сайн уншдаг, маш их ном уншдаг Махранз гэдэг ийм хүн байсан. За төвнөөс гадна манай ээжийн ах Цэрэндорж, ээж Цэдэвсүрэн, миний эмиг их Отхон баяр, тэгээд эмиг их их Хөнкөр хэмчлэнгийн ийм хүмүүстэй амьдарч энэ үед би төрсөн. Ингээд энэ агуу хүмүүсийн дунд өсөж төрсөн болохоор энэ хүмүүстэй баярлаж талархаж явдаг. Цааш таачиг баяр талархаж явах бол энэ хүмүүс маань би одоо Завхан аймгийн Отхон сумын баг сургууль төгсөөд 65-аас 68-онд Шүлүүстэй сумын дунд сургуульд орж суралцсан. Ховд аймгийн Багшийн сургуульд 2 жил суралцаад цэрэгт явсан. Цэрэгээс алгадж ирээд 1 жил дутуу байсан. Тэрнийг Хотын Багшийн сургуульд орж суралцаад Гүндэгмаа багштай ангийнхантай 10-30 гэдүүлээ төгссөн. Багшийн сургуулаа 74 он төгсөөд Завхан аймгийн Отхон сумд бага ангид хичээл заахаар багшийн төмөлтийг зуны үед нь Отхон сумын баг сургууль гэж байсан. Тэрний хичээлийн байрыг барих, засаж зохицуулах ийм ажлуудыг хийж байгаа. Намар 9 сарын 1-ээс аймгийн боловсролын гэрцийн дарга Сангиагийн тушаалаар Завхан аймгийн Отхон сумын сургуульд бага ангийн бахиар 3 жил ажилласан. Ингээд 3 жил ажилласан миний анхны шивнэр бол одоо 50 гарцсан залуучууд охтууд байна. За энэ улсдан одоо бас баярлаж талархаж явдаг миний ажлын гараа гэхэлэхэд миний замыг заасан ийм алтан хэмнэр байгаа юм аа. За энд ургуу хөтмийн баяр болход бол одоо эцэг эхэн юм уу өвчтэй, өөрсдөө өвчтэй ийм улсууд бол ирч чатаагүй бас ажил төрөлтэй ийм улсууд. За ингээд яхтар зэрэг тэр эхэн өвчтэй байсан нэг 10-аад хүн байсан. Тэгээд наашаа ерхийгээ урд төр тэр хөгшин дээр ороод гарахад хамгийн баг хүн одоо ургийн баярыг хэдэн жилээр хийх ямар учиртай юм бэ гэсэн. Ер нь одоо төрөвчийн ургийн баяр хийсэн улсууд бол 10 жилийн дараа нэг удаа хийж гээд
одоо төрөвтийн усууд нь хоёр дахь ургийнхаа баярыг хийж явах жишээтэй ийм байна. За ингээд та нарын сэтгэл юу байл гэсэн одоо 5 жилд байдгүй байхгүй юм уу гэсэн ийм санаа төвлөгдсөн. Тэр үл ягаад гэвэл энэ ургийнхаа баярт оролцсон гэсэн хинхүү сэтгэлтэй ийм хүмүүс ингэж ярьж байсан. За түүнээс гадна энд бол одоо цөөхөн төлөөлөгчийг явуулсан тэр талигач сая өчигдөрхөн талигачлчлоо. Тэр хүний дүүн Хамаатан садангийн нөхдүүд бас хэдэн хүн ирсэн энд оролцсон. Энд нутаглуулах юм шиг байна лээ. Тэгээд энд нь тосож яваад олзож очих байхаа. За иймэрхүү үйлдэлтэй. Тэгээд энэ ургийн баярт оролцохыг эрмэлзэж байсан оролцож байгаа сайхан ахトゥ төрөл төрөстөө ургийн баярын болон Завхан аймгийн 100 жилийн он баярын хин сэтгэлгээ төвшүүлье. Батоогтын ург удмын баяр Завхан аймгийн отхон сум. Батоогтын ург удмын баяр Завхан аймгийн отхон сум. Сая Батын дүржүүгээ чууны хөө гомбритсэн гээд дүржүү хоёр дахь хөөгөө хөө Батрын гэдэг хүн байна. А ихнэр хоёр хөөгт би хамт амьдар би. Есүс хөөгттэй байлаас одоо дөрөв нь одоо тийгач усан 5 намд зэрэг амьдарч байна. Тэрнээс одоо энэ чинь 3 9 нэг нь Улаан Баатарт амьдардаг, нэг нь энд орон нутгатаа мал малддаг. Хөргөний хөргөн усан нөхрөн жахлаа гэж бид нэг чинь 3 хөөгттэй байна. 4 хөөгттэй. Аа энэ гисг үер чи гэдэг гэдэг үү? Гурван хөвттэй. За манай хамгийн том ах Батцэрийн ахын 3 хөвттэй. Хамгийн том нь Лагжуу. Одоогоор 2 хөвттэй. Одоогоор интернетний амралтаа байгаа багш мэрэгчтэй. Нэг охин нь болохоор бас ямар шалтгаантай энд ирж амжаагүй байна. Тэгээ байгаль орчны мэрэгчлэлтэй ийм хүн байна. За Хүргэх Чахлаа Сүрэн аймгийн ам юу дөрөв хүүхдтэй эхнэр Цэвэлма. А манай Хүргэх орчлоор аймгийн сайн малчин мянгад малчин ийм хүн байна. За дөрөв хүүхэд нь болохоор 3 хүү, 1 охин, 1 багш, 2 багш. Тэгээ юу байна? Тэгээ 2 малчин. За ийм байна. За манай холбоотой. За инх 50, хань инх 50. За 3 хүүхэдтэй. Тэгээ миний хамгийн том охин Бой ним нөхөр тий нөхөр маань а миний охин болохоор ангаахын сургуулийг төгсөөд одоо Арьс гоцсийн их эмчээр ажиллаж байна. Нөхөр нь болохоор зөв зөрмөг компани барилгын инженер залуу байна.
За. Тэ. Манай бачаргал ахих болохоор ам бол 4 үүттэй. Тэгээд бүгд малчин байна. Өөрөө болохоор бас эрүүл мэндийн шатнаар үйл хэмжээг байна. Энд хүргэн нь охинтойгоо ирсэн байна. Хэдийн үүттэй лээ? 3 үүттэйгээ хамтарсан байна. Манай цахаахын хүү Перлэж амц эхнэр хүүхдээ амд ирсэн байна. Дунд хүү. Тэгээд эхнэр нь алсаар аймгийн аймагт солигчор ирсэн. Аа миний бах хүү их хүссэн. Сая 12 дугаар анги төгссөн. За оюутан болж байна. За анхаарал тавьсан баярлалаа. Батовхтын ург удмын баяр. За Ухан аймгийн Отхон сум. Миний би чирэн овогтой заварсан миний ээж Дашнамын буян гişиг Отхон буян 3 тохон бол төрсөн бөгөөд ээж маань 8 хүүхэд үсгэд хүмүүж үлсэн. Одоо бид зургуулаа гэдэг би Улаанбаатар хотод энэ ургийнхаа баярт оролцохоор дүү нэртэйгээ хүүхдүүдтэйгээ ацэ нэртэйгээ нутагтаа маш сайхан байна. Энэ ажлыг маш сайхан зохион байгуулж байна. Энэ ажлыг зохион байгуулж байгаа дүү нэртэй маш их талархаж байна. Ах дүү олон жил уулзаагүй ахын дүүс бас ерөөсөө таньж мэддгүй залуучуудтайгаа уулзаж хүрээгээ тэлж байна. Оролцож өндөр настай оролцож чадаагүй наац их одсортоо таана урт наслаараа удаан жаргаараа биднэртэй халам цайраа тавьж байгаарэ гэж хүсэн өрөө. Энэ ажлыг дараа дараагийн залуучууд улам боловсронгуй болгож сайхан тэмдэглэж байх байхаа. Удахгүй ном гарахаар бид бие биенийг улам илүү таних мэдэх юм байна гэж ойлголоо. Өсөлт төрсөн нутагт манай зохион байгуулагдаж байгаа нь бүх онцлог юм байна. Олон жил ирээгүй өсөлт төрсөн нутагтаа ирэхээр маш сайхан байд юм байна. Ургийн баярыг бол одоо ер нь олон жил биш 6-аас 7 жил ч юм уу ямар ч байсан 10 жил дотроо тэмдэглэж байх нь бидний биенийг таних мэдэхэд илүү тустай юм байна гэдгийг бол маш сайн мэдэрч авлаа. Хүүхдүүд залуучууд бас ойлгосон байхаа. За бидний ургийнхаа баярт хүрч ирч чадаагүй өндөр настангууд болон бас ажил төрлийн шалтгаанаас ирч чадаагүй ахмад болон дунд насны хүмүүс ба нэлээх ирээгүй юм байна. Энэ хүмүүс маань бидний энэ бичлэгийг үзээд, номоо үзээд тэгээд бидэнтэйгээ улам илүү ойр татна байх байхаа гэж бодож байна. Та нартай эрүүлэн ад жаргал сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Батовхтын ург удмын баяр. За Ухан аймгийн Отхон сум. За Батовхт дөгржийн удмын ядан сүргийн том хүү чадраавал байна. Бид ихээс юсүүлээ тэрний том хүү чадраавал байна. Манай таван хүүхдтэй нэг охин дөрөв хүүтэй. Манай эхнэр зүрхэн дава. Тэгээд сам охин сонжид нумаа нөхөрн дондог хүү дөрөв хүү хүүн гал өдрөх гарма гал сайхан дөвчин гэсэн дөрөв хүүтэй. Дөрөв бүртгээ бүгднийлээ 30 ам бүлэнлэн амьдарч байна. Хоёр нь ажлын сэтгэлээс лод аймгийн 100 жилийн хойд оролцохоор их шатаагүй бусдын ирсэн. За ийм дөвчин танилцуулах хичээ. Бусдыгээ бас хөрөнгөө. Би ядан сүрэнгийн Тэнаантер гэж тэр хүний 2 тохоо хүү байна. Манайха ам бүл 20 удаа. За би өөрөө хөтөн манай эхнэрийн зам дугаа. Миний нэр нь Тэнаантер гэдэг. А хамгийн бага охин Норчмоо. 3 нэг хүү 3 охинтай. За хөргөнүүд үл цагдаа дэжтэй нэгтэн тэгэл хөргөн нэг яартаа хэвчээд өсөж байгаа тийм. А тэрнийг нэг үрчлэг хэлээд яхав. Нэг бандтай тэрнийг удам залгсан малчин болгосон.
авгайн багш тестэрдгийн багш. За, гурван охин нь бол дээд сургуульд төгссөн. Дусгүй хайчлыг хийж байна. За, Батбаугийн дүгэржвийн ядам сүрэнгийн гурав дахь хүүхэд Бадамдэрч манай ээж. Аавгийн маань бүрэмтэрч гэдэг. Манайх нийт гурван хүүхэдтэй том нь Яндын Шарив бий. Дараагийн охин маань Совдон Чимэг, бага охин маань Бүрэмтлэг, нийт ам бол 18. За, бид гурав төлөөлчихсэн байна. За, би ядан сангийн тоо өдөх хүн байна. Манайх ам бүл 11 үлээ. Нэг охин, нэг хүүтэй. Одоо ачааны байж байна. Сангийн одоо би төвөөр хөдөлж байна. Ну би ялан сүрэнгийн тавдаг охин Цэн орд байна. Нөхөр их төвшин дөрөв хүүхэдтэй, нэг банд гурван ахлаа. Ингээд бид томорон 14 лээ болсон. Ингээд миний дүү Эрдэнэ Чимэг ингээд 15 лээ амьдарч байна. Энэ эрсэн төлөвлөлтүүд нь ингээд хүүхдтэйгээ сай. Abi yattım bunun için bak o. Ne ettim be? Abi bana gelip durgan gelip ki iki indirdik. Anne, örgüt sakın. Yürükü orada sürüp bakış. Aa, dikkat bir kurttu. Hayır o. Yürüdü ya. Hayır o. Son sırgı Hayır, in doğru onu. Hayır, onun parayın tarakı mentin tortu bu. İn zıtırlık tortu ingat turgan amca ne? Za bastaukt doğurcuğun destan oruyu. Hamasın engin sırın bana. Abit ihes turgu da vesa. Ota koron insan koron vaga. Чаран хүний төлөөс 12 хүмүүссэн. Одоо бүгд бүр ингэ гэж байна. За та бүхэнд амжилт хүсье. Яагаад энэ хүмүүс боогоо хөөр ширвэн дан тоо ба байна. Би хамгийн том нь манайх гурав охин та. Нэг охин маань энэ үтгийнхаа хүнтэй харилцаад Hayır bu, akın bu işte hayırda zorgu tıksız. Ulan bastır da gideceğin ha. Daragı akınla ne? Yani ötaka hüncini de zorgu tıksız gideceğin ha. Bak akınla iki hırsı dendirdik ha. Ha bana in doğru akın, bana tam böyle. Ha daragı akın. Ya mana girmedin kumunu, aşırı otten dava gittik kumbayla. Evet, bana doktu baktın. Sağın cedi otten her yattın, mana yine de orhtu, batın serin günü hırno. İtti hayır kutte, hayır daldan batır tutup, tevrin açır gittik. Yegin vası araya uğur açır gittik. Vası ambu blöden gittik sol. Yerin dağın vası bitkin sol. Karagöy khan ilk türgöy de attır ağını kurgay. Gürültüyün gön, nana du dayri ma. Bu oku hırta, bu umun gavu emgin, türgü emgin darga. O khanın attır ağını her yat, matçın kumbaga. Ya daragöy khan nana hansır ben. Hansırın gönü khanın
яруу сонь яриад ингээд үгтэй юм байна. Насаран тав сан тайгийн үгтэй орсод өгсөн. Эдний хамгүй аяртай. Ахнын анхаахын сургууль өгсөн үгтэй. Хүүн Улан Баатар банкнд эдийн засгийн хэрэг. Аа тэгэхээр манай утган дотор хүнд байна. Эдний хата ам сату ба тэгэхээр маань ч болохгүй байна. За эдний энэ үеийн хүн бодож байгаа энэ нэг дорн одоо тай бит очир утга гэж хэлсэн юм. Утгын гоо эцэгэн дорж гэсэн үг байсан. Сосын дорж гэдэг нь мундаг болсон шүү дээ. Ашуу тавсан дээ. Эрхэн наснаруу дээр. Тэрний нэг нэгний шууд үстэй хүлтэй сурсан одоо энд ирсэн байна. Гурван хүүхэдтэй малчаа. Нэг нь Улан Баатарт хүлтэй сурсан. Ирч амжаагүй. Мэдэхгүй штеп. Тэдний бас гурван хүүхэдтэй. За нийтэд нэг 30-аад хүн болчих жоо юм шиг байна. Батовхтын Ург Удмын Баяр. За Ухан аймгийн Отхон сум. Батовхтын Ург Удмын Баяр. За Ухан аймгийн Отхон сум. За манай өвөг Батчир гэж хүн байсан. Тэгээд хувьсгалын үеэр тэгээд лам нарын хилмигтүүлтийн үе дуутын хүрээнээс хоёр ах нэг дүүтэйгээ Захуун аймгийн Сүлөөстэй суманд очиж суурсан тийм хүн байдаг. Тэгээд ах Лам Аравдан гэж хүн байсан. Тэр Лам Аравдан гэжээс өмнө дуутын хүрээний Доорм Баграм Ловон Мяндагтай зэрэг тийм тушаалтай хүн байжээ. Тэгээд 1937 онд тэр хүн шүүхээс цаазаар авах тийм ял оногдсон байдаг. Тэгээд цаазаар авахулсны дараа манай өвөө болохдоор Батчир гэжсэн хүн болохдоор Захуун аймгийн Сүлөөстэй суманд Дүү Лам Сүрэн Ах Махранц тэгээд Батчир өвөө маань өөрөө ингээ очиж суурсан байдаг. Өвөө маань болохоор 13 хүүхэдтэй айлын би тийм 13 хүүхэдтэй айлын хүүхдгээд ингээд ярьдаг байсан. Тэгээд манай ах дүү нар болохоор отхны зүү хангаад амьдардаг ийм хүмүүс байдаг гэжсэн. Тэгээд тэр Батчир гэжсэн хүнээс болохоор юм намха аварцэд бууд дарсүрэн гээд ийм дөрвөн хүүхэдтэй. Тэгээд юм намхагийн доотлих нь аварцэд гэжсэн гэдэг хүнийх нь одоо хүүхэд би байна. Одоо намайг маршрут гэдэг. Тэгээд өнөөдөр болж байгаа ингээд Ург Удмынхан баярт хурж ирээд өвөөгийнхөө талын ах дүү нартай танилцаад маш сайхан байна. Аа одоо ингээд манай өвөө болохоор дарсүрэн гээд ламсүрэн гээд хамгийн баг дүү нь болохоор хүнтэй сууж агаад хүүхэд гараагүй юм хүн байсан юм байна. Аа тэр Лам Аравдан гэж байсан хүн болохоор хүүхд тараагүй лам байж байгаа нэг хэлмэгтэд явцсан байгаа. Тэгээд махран зөчөөс хүн болохдоо бас шашны өндөр цолтой хүн байж байгаа хүн хартаа суугаагүй
шашныхаа тэг жаягаар тэгээ таалт өгсөн байгаа. А хамгийн баг дүүн болохоор манай хамгийн баг эрхтэй дүүн болохоор манай өвөө Батчир гэжсэн хүн гэж хүн болохоор а дөрөн хүүхэдтэй юм намха а аурц бод дарсрын гэдэг байгаа. Тэгээ дарср өгсөн маань болохоор нэг хүүхэдтэй тэр хүн болохоор бас ажил төрөлхтэй болохоор бас хүрэлцээ ирж амжсангүй юм намха ахихаас таар бас өнөөдөр хүмүүс ирсэнгүй тэгээ бууд аварц хоёрын хүүхдүүд болохоор бид нэр 34 үлээ ирж оролцсон энэ ургийнхан байрт. Бидний зүгээс бол бас ингээд ураг төрлөө мэдээд садан цөлбөөгөө мэдээд ингээд сууж байгаадаа бас маш их баяртай байгаа бид нар. За одоо бүх ахт энэ уулзалтыг зохион байгуулсан бүх хүмүүстээ сайн сайхан бүхнийг хүсээ төрлөөрөө төвшин амглан илгээрэн инк амглан урт удаан насалж эрүүл инх байж үр хүүхдүүд нь эрдэн боловсралтай сайн сайхан явахын эрүүлийг одоо өргөж байна. Батуугийн ур гудмын баяр Завхан аймгийн отхон сум. Аа сайн байцгаана энэ хүрэлцэн ирсэн ахトゥ удам судрын ах ихч бүх ирсэн хүмүүстээ баярлаа. Энэ өдрийн мэндийг хүлээ. Ингээд дөвөр жавын баг хүү Дамны сүрэн гэдэг хүний үр удам бид нар байна. За бид нар ихээс 11 үлээ. Манай ээжийг гарамж өв гэдэг уулын ирсэн ээж гэрт ядраад ганц бид нар манай ээж одоо байгаад байна. За ингээд 11 хүний хамгийн том ихчийн маань Цингэлмаа гэдэг Цингэлмаагч ирээгүй байна. Тав хүүхэдтэй. Тав хүүхдээ хоёр хүүхэд нь тустаа гарсан. Том хүүн 3 хүүхэдтэй. Дунд хүүн 4 хүүхэдтэй. Том охин нь 2 хүүхэдтэй. За тэгээд том ах маань охинтойгоо ирсэн байгаа. Том ахын маань бүрэг дөрж гэдэг. Эхнэрийн Болдормаа 2 хүүхэдтэй. Совд Эрдэнэ Сүхээгээд 2 хүүхэдтэй. За, том ах маань бид нар аруула хүрэлцэн ирсэн байгаа. За, тэгээд дараачийн ихч маань Бархас Дүргэ ах Чагнаватам бидний 3 хүүхэдтэй. Том хүү Ууган Жаргалынх нь 2 хүүхэдтэй. 3 хүүхэдтэй. Дунд охин Самынх нь 3 хүүхэдтэй. Бага охин Жүгдэр нь 1 хүүхэдтэй. За, ингээд дараачийн ихч Шогор Хүргэ ах Гамбат эдний 2 хүүхэдтэй. Том хүүхэд нь Ихэн Баяр дараачийнх нь хүүхэдтэй. Бүрэн Баяр ингээ 2 хүүхэдтэй. Хойлоо тустаа гараагүй. За дараачи ах Даваа Дэрч Ихнэрийн Цалмон эдний 2 хүүхэдтэй. Том хүү Үсхбаяр нь 1 хүүхэдтэй. За. Манайх ингээ 3 хүү, 8 охин. За дунд ах авир мэд. Эхнэр нь Болдормаа. Бидний 2 охинтай. Том нь Батчимэг, бага нь Балчка. Ингээд 2 хүү. За. Самьяху Хүргэ ах Ирэнтэй эднийх 1 хүүхэдтэй. Тав жаргал. За дараачийнх нь Эрдэн Чимэг. Хүргэ ах Алтан. Алтан уяг эднийх 3 хүүхэдтэй. Том хүн Эрдэн Чулуу охин нь Ям жаргал. Баг нь Буян жаргал ингээ 3 хүүхэдтэй. За ингээ би өөрөө Юстгэн Харлаа. Манай нөхөр Батүлзээ гэдэг 3 үүтэй. Балжин юм ба. Батминд баяр чагсан гэсэн 3 үүтэй. 3 ууран тастаа гараагүй. За. За миний доотлын дүү Ванган. Нөхөр нь Баян дэрч манай ургаа. За эдний 2 үүтэй 2 үүтэн тастаа гараагүй. Багдуу. Багдуу отхон цагаа. Нөхрийн тав дэрч. Эдний 2 хүүхэдтэй. Энэ манай том ахын охин.
суулт ирсэн. За ингээд төлөөлж 30 гаруй хүмүүс ирсэн байгаа. Нийтдээ манай хаачгууч бүгдээрээ нийлээд 76 хүний бүрэлдэхүүн байгаа. Аа зү би ядан сүрэнгийн автоор ахын соднам. Манай хоёр хүүтэй нэг нь 10 чигээ нэг нь зан мазар гэж хүүтэй. Нөхрөөгөө хийлээч. Аа. Манай нөхрөө бай юм гээд. За ингээд энэ орой мэндийг та бүхэндээ хүргээд сүлүүстэйгээс ирсэн шин төрлүүд нь байна. Тэгэхээр одоо би нэг жоохон сэтгэл гайгүй болсон, тайвширсан. Тэгээд ах дүүнрээ төрөл төрөсөөр даа хүндээ танилцуулахыг танилцуулна. Тэгээд та бүхэн маань хүлээж авах байх тийм ээ. Хүлээн аануу. За манай аавыг бол аварцэд тэгээд өвөөгийн маань Батөчөр гэж хүн байсан. Тэгээд өвөө маань зүүн ангаан хүн байсан гэдээ ярьдээ. Тэгээд ямар ч байсан ингээд бурхны өрөөлөөр ах дүүнэртэйгээ бид нэр уулзсан байхаа гэж бодож байна. Тэгээд аварцдын хамгийн том хүн Дорж Дэрм гэж шүлүүстэй сумын засаг дарга хийж байгаа машины мотоциклийн аваараар нь асуусан манай ах. Тэгээд гэр бүл нь одоо ингээд хүрлцэн ирсэн байгаа. За тэгээ. За их жоох ингээд өргөшөөгөө яаш тээ. За манай хамгийн том ахын гэр бүлийнх нь хүн Бархан Сүрэн гэж Дундгуй аймгийн Дэлгэр Ангаа сумын харьяа ийм хүн байгаа. Төрийн засгийн хамгаалтын газар насаараа ажилласан Алтан Гац хөдөлмөрийн гавьяаны Улаан Төгийн одонтой төслөгч хүн байгаа. За түүний дараа гэр хамгийн том охин нь Баяр Сайхан гэдэг энэ хүн доктор профессор ийм хүн байгаа. Хөсөлтийн дэд захирал гэдэг. Тэгээд түүний дараа нэг хүү байгаа. Тэр хүн Японд одоо 15 жил болж байгаа. Бас сурдаг, тийм мэрэгчлийн эслүүд ажилладаг тийм хүү байгаа. За бага охин нь одоо бас цэдэн дэшгээд байгаа. Цэдэн дэшлэгтээ төрийн засгийн хамгаалтын газар хүний нөөцийн албаны дарга гэдэг юм хүн байна. За ингээд том ахын гэр бүл танилцуулагдаад дууссан. Тэргэл Баяр Сайхны хүү Тэргэл 10 жилийн сургуулийн сурагч юм хүү байгаа. За тий. За дараагийн аварцд гэж хүний хүү Молон гэдэг ихч маань байна. За тий. А эдний болохоор 3 хүн хүлтэй. 2 охин 1 хүүтэй. А Гамбар Захмаар Хүргэх маань болохоор Захмаа аймгийн Шүлөөстэй сумын байгаль орчны улсын байцаагч гэдэг. Цэргийн дээд сургуульд өссөн юм. Цэргийн бэлтгэл офицер юм хүн байгаа. А ихч маань болохоор Завхны улсдааны техникомыг төгссөн юм мэрэгчтэй юм хүн байгаа. Хүүтэй суусан ихч маань. А бидний одоо том охинтойгоор Шүлөөстэй сумын биеийн тамирын багш шийдэг тийм хүн байгаа. Хоёр хүүхэдтэй одоохондоо хараахандаа хурж ирэх байгаа. Нөхөр нь ажилдаа явцсан байгаа. А энэ охин нь доктор гэр үлгүй отонгийн дээд сургуулийн нийгмийн ухааны багш гэдэг юм магистр цолтой юм охин байна. А бах хүн болохоор техникийн сургуулийн хими инженерийн ангиар төгссөн Уурхайн хими инженер гэдэг ийм залуу байгаа. За дараа нь Аврасын Дорж Тав гэдэг манай ах байна. Ах маань за тий. Яг гэр бүлээрээ жоох нааш авч тий. Ах маань болохоор хөргөлтийн инженер мэрэгчлээ ийм хүн байгаа. Одоо тэгээд гэр бүлийнхээ амтаар Мон Ангай группт ажилладаг. А тэгээд нэг хүн Солонгост одоо 4-5 жил байгаа. Одоо ирээгүй. А нэг хүн болохоор Апу компанид ажилладаг гэр бүлээрээ 2 хүүхэдтэй. Удаах хүн Японд байдаг. А энэ хүн болохоор 10 жилийн сурагч юм хүү байна. За тийг үүгээр танилцуулсан. За манай миний дээдлийн ихч Ламжуу гэдэг хүн байсан. Тэдний төлөөлөлөөс одоо энэ хүү нэрсэн. Энэ хүү болохоор 5 толгой уул уурхай ашиглалтын инженер юм залуу байгаа. Ерөнхий инженер хийдэг. За ингээд ихнэр. За энэ одоо манай гэр бүл Отон Жаргал гэдэг Кинти аймгийн харьяат юм усгүй байгаа. Дээд сургуулийн багш юм мэрэгчтэй. А хүүгийн
Миний хамгийн том охин болохоор Солонгост Вит арт гэдэг тийм мэрэгчлэл суртаг тийм одоо дөрвөн жил сурч байгаа тийм охин байна. Удаах хүмүүс маань юу их засгийн барилгын инженерээр суртаг. А энэ оюун бэлэг гэдэг энэ охин маань болохоор 10 жилийн сурагч. А энэ бас 10 жилийн сурагч. За ирээдүйн зохицуулалт суртаг ийм хүмүүс байна. За дараа нь мөнх тулаг гэж энэ залуу миний доочны дүү байгаа. А гэр бүлийнх нь хүн Цахан аймгийн Шүлэстэй сумын харья. Тэгээд албаны инженер дүүман дотор орч төлөөчхөн дэдийн махсууны техник технологийн инженерээр төгссөн. Одоогоор Шүлэстэй сумын засаг даргын үүрэг албан үүргийг гүйцэтгэж байгаа юм залуу байна. Хоёр хүүхэдтэй, хоёр хүүхэд нь бас аймгийн 100 жилд яваад гисэн харваач юм хүүхдүүд байгаа. Танаас сумд отгон сумд охин нь төрүүлсэн хүүн 3 дугаар ойрон дарсан. Ийм улсын мэрэгэн харваач нар байна. А баяр тахтаг гэр бүлийнхэн хүмүүс таар Шүлэстэй сумын хаан банкнд ийм ажилладаг юм хүн байна. За манай будах аавын дүү Батөрчрийн бууд гэж ийм хүн байгаа. Тэр хүний хамгийн том охин нь Таг дахчаа гэж хүн байгаа. Удаах юу талигач улсаа тэр ихч маань нацсан. Тэгээд удаах гүн намхаа төрч гээд ийм Энэ залуу байна. За чи яах юм бэ? За. Яаж яаж болох вэ? За манай одоо өвөөгийн маань бэрн аавын маань хань норвсрын гэж хүмүүс лосон жамины норвсрын гэж ийм бөхсөн байна. Одоо 84 настай. Тэгээд бид нэр одоо ээжтэй талархахгүй байхын аргагүй. Биднийг ингээд өдийн хүртэл бас ингээд та нарын ах дүү нар энэ отгон суманд байгаа шүү. Ийм шүү, тийм шүү гэдэг ингээд мөнхийн захаасыг ингээд захиж явдаг. Энэ хүний хүчээрс одоо өнөөдөр бид нэнд бас хурж ирсэн байх гэж би бодож байна. Ээжтэй маш их баярлалаа. Одоо ингээд бид нэр хайртай шүү ээжтэй. Ээж маань 100 нас 6-атай таарай. Хайнт хөрөлцөй ирсэн нийт ахан дуус та охныхоо энэ ороо амгалан алдахыг Манай өвөө Батчир гэж хүн дөрөв хүүхэдтэй байсан манай өвөө. Хамгийн том нь юм намхай гэж хүн байсан. Биднийх алдраан байдаг хүмүүс байсан. Тэгээд нөгөө толгоо их тулгарандаж яас учраас бидний төлөөлөлөөс эрэг байна. Тэгээд дараа нь энэ ирсэн авгах авардны мал хүүхдүүдийн дараагийнх нь дарсрын гэж ихч байсан. Тэр маань бас бурхан болсон бүгд том болсон. Тэгээ хамгийн хөөхдгөө тийм юм байсан. Аа манай аав хамгийн баг нь бууд гэж хүн. Аа тэгээ бууд гэж хүний дөрөв хүүхдтэй байсан. Хамгийн том нь манай ихт бурхан болсон. Дараагийнх нь намхай төрж гээд миний юм. Миний дүүр тэрвш гээд доор одоо энэ дэрэгөө Шүлэстэй сумда ажиллаж амьдардаг чандмын багийн засаг дарга одоо орхиж байгаа. Одоо чөлөөтэй Улаанбаатарт ажиллаар явж байгаа. Тэгээ дараагийн хамгийн баг дүү маань очирсөх гээд сумын аварга малчин энэ залуу гэрүүд эхлэр нараа гаргаж ирсэн. За манай гэрүүдийн хүн энэ отгон жаргал. Манайх гурван охинтой. Хамгийн том охин маань одоо Улаанбаатарт сүлд аауд аауд төр хийдэг. Тэгээд дараагийнх нь 10 жилийн сурагч. Далай жаргал. Баг охин инх дэлгэр бас 10 жилийн сурагч. Манайхан 17-р сургуулийн нягтлан хийдэг. Улаанбаатарт ажиллаж амьдардаг манайх. Наа тэр баг дуу очирчих юм аа эхнэр тэр наран гарав. Аа тэгээд ам бол 6 3 хүний өхөнтэй. Аа тэгээд хамгийн том ихчийн маань төлөөлөл хамгийн том хүү 3 хүүтэй манай том ихч. Нөхрийн зохтойр гэж хүү тэг ирээг бай. Ирж амжааг Улаанбаатарт яваа ажиллаа. Ажилтаа яваа. Тэгээд хамгийн том хүүний дайцуг Захван аймгийн Зээлийн төвийн захирал гэдэг төрийн банкны дайцуг эхнэр Нансалма 4-р сургуулийн орос англи хэлний багш 2 хүү
хүүхэдтэй хүү хоёртой том хүн гүн бэлэг баг охин нь манарч Манай бод ахын дотор 27 уу. Манайх болохоор аврагдгээд айлынх нь дотор 49 ам бүл байгаа. За сайн байцгаана уу. Манайхан Отгон баярын овгийнхны төлөөллөлүүд ингээ ирсэн байна. За Отгон баяр гээд энэ эмэгтэй манай одоо эмэг их маань нөхөр Дашням гэж хүнтэй суугаад 5 хүүхэд төрүүлсэн юм аа. За 5 хүүхдийн том нь цэрэн дорж 5 хүүхдээс одоо байгаа нь Одсэр гээд эр хурж байгаа настай Улаанбаатар хотод амьдарч байгаа. Тэгээд тэр настан маань бас настай учраас хүрэлцэн ирж амьдсангүй. Хүүхдүүд нь ирсэн байгаа. За 5 хүүхдийн хамгийн том нь цэрэн дорж ах маань 5 хүүхдтэй. За 5 хүүхдээс нь одоо байгаа нь Моломжуу, Тунгалаг гэж хоёр хүн байгаа. Тунгалаг ихч маань өнөөдөр төлөөлөд ирсэн байна. За Моломжуу ихч маань хоёр охинтой, гурван охинтой. За гурван охин нь дунд хөргөнийх нь Жаданбагийнх нь ирсэн байна. Охин Ариун Жаргал. За манай Жаданбаа манай аймгийн алдарт уяач Шинсэгэ мед компани захирал. Тэгээ энэ дашрамд энэ удмынханда бүтээгдэхүүнийхээ дэжээс удахгүй бэлэг болгоо өгөх юм байнамаа. За за дараагийнх нь хүүхэд нь болохоор Цэдэв Сүрэн гээд. За Цэдэв Сүрэнгийн Тэгээ Цэдэв Сүрэнгийн хүүхэд нь болохтой 4 хүүтэй. За 4 хүүхэд нь Мишиг Дорж, Жамин Дорж, Балдан Дорж, Мегмар Дорж гээд. Мишиг Дорж нь нөгөө ирсэн байсан хөдөлмөрийн гавьяаны улаан төгөө одон доктор дид профессор Мишиг Дорж. Тэгээд айл руу хонохгүй явчихжээ. За Мишиг Дорж ах маань хүү охин хоёртой. За хүү нь ирсэн Лувсан Дорж гээд сая аймгийн заан болсон. За дараагийнх нь Буян Хишиг гээд манай эмээ байгаа Буян Хишиг эмээгийн маань 8 хүүхэдтэй. За 8 хүүхдийнх нь Чулуун Хүү, Загар Сүрэн, Данжуу, Оюун Цэцэг, Оюун Балдан Сүрэн, Тавг Сүрэн гээд. Манай эд урагшаа гарч ирсэн. Манай ээж Загар Сүрэн хамгийн том нь. Тэгээ Данжуу, Оюун Цэцэг, Оюун Балдан Сүрэн. Балдан Сүрэн ах маань нөгөө холбооны 100 жил болж байгаа учраас ирж амьдсэнгүй. Тавг Сүрэн гээд ийм төлөөлөлд ирсэн. За би Загар Сүрэнгийнхэн том охин, хоёр дүүтэй. Дананжуу ах маань хоёр хүүтэй. Ачтайгаа ирсэн. Оюун ихч маань охинныхын төлөөл охинтойгоо ирсэн. Лавг Сүрэн ах маань хоёр охинтойгоо ирсэн. Тэр. За энэ. За дөрөв дэх охин нь Одсэр. За Одсэр бид нар Оожо гэж авгаалдаг. Оожо маань Улаанбаатар хоттой байгаа. Оожо маань 3 хүүхэдтэй. За 3 хүүхдийн хамгийн том нь Ардна Азар гэж. Тэгээд 2 нь болохоор хүү охин 2 нь нас орчихсон. За Ардна Азар гэж маань 4 хүүтэй. За 4 хүүгийнх нь Наран Баатар, Ган Баатар, Мегмар Сүрэн, Ган Зориг. За 3 хүүтэйгээ цуг ирсэн. Мегмар Сүрэн, Ган Зориг. За ингээд мөн ач нартайгаа ирсэн. Манай Ардна Азар гэжийн нөхшийг Сүрэн Жоо гэдэг бас Отгон суманд насаараа ажилсан ийм утган сумын уугуул хүн байгаа. За дараагийнх нь Дарсүрэн байдаг юм. За Дарсүрэн ихч маань 6 хүүхэдтэй. За 6 хүүхэд нь Банзрагч, Дүгүр Сүрэн, Цэцгэ, Моломжамц, Бямба, Амглан. За энэ дундаас 6 хүүхдээс нь 5 нь амьд сэрүүн байгаа. Тэгээд энд хүрэлцэн ирсэн байна. Бүгдээрээ ирсэн байна. За Банзрагч ихч маань 5 хүүхэдтэй. Улсын авраг тариаланч. Дүгүр Сүрэн ихчийн маань төлөөл уран чимэг ирсэн өнөөдрийн зохион байгуулагч. Цэцгэ ихч маань хүргэнийх тагаа ирсэн. Моломжор зах маань ирсэн. Гэр бүлийн хүн нөгөө ээлжийн ажил таарсан учраас амжаагүй. Бямба ах маань их нэртэйгээ ирсэн. Бас ач хоёр зэтэйгээ ирсэн. Амглан ихч маань нөхөртөөгөө 2 хүүтэйгээ ирсэн. За тэгээд Банзрагч ихч маань 5 хүүхэдтэй. 5 хүүхэдтэй хөргөн хүүхнүүд ач зээлтэйгээ бүгднийг дагуулад хүрээд ирсэн. Бата хамгийн том хүн.
батчулуу. Тэгээд ичин наруу. Ичин хорлоо. Гараар хорлоо наруу. Долгор сүрэн. Дэмбрэл ням. Сайны нөгөө тэргүүний залуу алтан медаль авсан. За ингээд. За ингээд энэ утган баярын ураг одон маань ийм өнөр утган олоолаа олжээ. Бидний дундаас маань эрдмийн зэрэг цолтой авраг тарайланч гээд маш олон алдартан төрсөн хоёр доктор төрсөн улсын авраг тарайланч банзрагч гэж маань байна. Монгол улсын зөвлөх багш оюун, Монгол улсын зөвлөх инженер Наранбаатар, аймгийн алдарт уяач Хүргэн Жаданба, хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн одонд алтан гадс одонд доктор Мишиг Дорж Ахмаан байна. Гэхмэд төрийн шагналтай төрийн альбан хашдаг ийм өнөр өтгөн бүл болон өргөцсөн байна. Ингээ та бүхэнд анхаарал хандуулсан баярлаа. За бид ингээд Батын Самдангийн төлөөлөл болсон ирсэн хүмүүс байна бид нэр. Самдан гэдэг нь гурван хүүхэдтэй. Гурван хүүхдийнх нь Бурма, Сэрэнэн, Даштарж гэсэн гурван хүүхэдтэй. Бид нэр Бурмагийн үр садан байна. Бурма нь 9 хүүхэдтэй. Том охин нь Чулуухүү. Том хүү нь Авган Сууд. Тэгээ Сундуй, Дижид, Иштарж, Авган Жултам, Хамт Сүрэн, Батхойг, Шагт Сүрэн гэсэн 9 хүүхэдтэй. Аа тэгээд Чулуухүү нь 8 хүүхэдтэй. Авган Сууд нь 1 хүүхэдтэй. Сундуй нь 5 хүүхэдтэй. Дижид 9 хүүхэдтэй. Иштарж 3 хүүхэдтэй. Авган Жултам 1 хүүхэдтэй. Хамт Сүрэн 4 хүүхэдтэй. Батхойг 1 хүүхэдтэй. Шагт Сүрэнгийнх 4 хүүхэдтэй. Ингээд би тэд ачцээ 3 дахь 4 дахь үеийнхээ нийлээд ингээд нийтдээ 250 хэдүүлээ болсон байна өнөр өдөр хэл. Тэгээд эднийг төлөөлөлөөд бид нэр 30 гаруйлаа ирсэн. Батовхтын ург удмын баяр. За ухан аймгийн отхон сум. Батовхтын ург удмын баяр. За ухан аймгийн отхон сум. Thank you.
одоо нэг тах бол санжаа намсаг гэд бурхан задарсан гэж бодох юм байна. Хотгон жилдээ хүмүүс бол нэг тах ордон дээр суусан. Хоёр тах ордон дээр нь болохоор санжаа нь зүгдэрж яв гэд үхэр гахаа жилдээ хүмүүс сууж байгаа юм байна. Гурав тах ордон дээр болохоор санжаа хамжиж яв гэд бурхан байна. Бар нохой жилдээ хүмүүс бар нохой жилдээ хүмүүс 3 дахь хотон дээр 4 дахь хотон дээр болохоор санжаа хорвон жиг гэдэг хүмүүс байна. Туула дахиад жилдээ хүмүүсүүд 4 дахь хотон дээр суух юм байна. 5 дахь хотон дээр болохоор санжаа сэртив гэдэг хүмүүс байна. Энэ дээр лөө бич жилдээ хүмүүс энэ хотон дээр юм биш үү. 6 дахь хот болохоор санжаа одсрын гэдэг одоо язгуурын буруу 5 бурхны эн дээр болохоор могоо хонь жилдээ хүмүүс суух юм байна. 7 дахь хот болохоор санжаа шагчтуу. Тэгтээ мөний одоо бурхан багшин шагчтуу. Эн дээр болохоор морь жилдэнгүүд суух юм байна. Одоо тэгээд аврал одоолаад ном унших гэж сайн ерөөл тавиа сууж хэвчээ шүү дээ. Дүгээр чанаалаар чэнжөөр дөдөй нээж өсөж нэгийг Соло вентер санжээр нөөр шоосын жижиг дөнзөж чанаалаар чэнжөөр дөдөй нээж өсөж тагийж өсөж Devijodan namra jorjasim janam jodon adan don jeje damr lor jorjasim janam jodon alimi dweje wadim memr lor janam jednerin jodan e damr vedanim lan evr jorjasim janam jede wadim devijodan namra jorjasim janam jodon adan don jeje damr lor jorjasim janam jodon alimi dweje wadim memr lor jorjasim janam jednerin jodan e damr donim lan evr jorjasim Oje jurseme da damre ranin jene da jumbade sen jurseme mi de buluye da vonum da jinlanje dur ama sırvanda da gada yedam gururat namanda da hınneri andar ya mi Onca duvana rakurcu sıramın da çözündürü Çöçece duvakın çöndapsın da sırdın cavane deri sus Çünce namkırsın tevada da ancı zanlama cebesin marcan Dağlada düsüt naşın çöğdu tam bacı çarğı çöğdü Lata toğan sen eve cincir dökçe çöğdü Gevence namra cebi gördün da tam bacın da laşın sana Yitancı dağına çömedi da İçinde varın sadı çıksan Kışımın taşı trancım sadı Sıtın şın çıçı taşı dur Aşı damaydı ne sıkvayı Doğun geçimi geçici dağın Kıbırdan basın cemi tınca Nin acı doğdu kası sır Nimi tıtırman tadı lazan Çıçıdın bedi çırdın açın Bomba çıçıdıp çınzı dağda Çıçısın batı koyarın Çıtın lamadın bakın enge Çıbı hala çınzı çıtınzı Kıbırın bedi çıçın Tanrıcı cinir vardıysa da yiyicini sıkı yavadı Tanrı navakın lağın bandı Yıtarcı tanrı sandık o yedin benim varın dosar cıca Kadın zevi damarın bu çeyden yenin arabat madın şey Kadın cımakın necesinde kusun da cengi dosu tüysan Rahad, I hope we
Батын утмын хүн өдөр оногом нутаг бол усандаа очирваан гарахны хаа үүтэрж ургийн хаан баярыг хийж сэтгэл өндөр маш сайхан байна. Ург утмын хүн бүрэн бүрэлдэхүүнээ зоглаагууч гэсэн ер нь ихэнх тал нь ирж ингээд ург утмаар антандгийн танилцж тантгийн орондоо уучилчтэй сууж байна. Манай утм энэ бат өвөг бат бол энэ боёнт бомбот цагаан сайр юуны одоо чулуучийн голоор нутагтай энд ажиллаж амьдэрчсэн өмнөд хөдөлмөрчтэй хүн байсан. Тэгээд 13 хүүхэдтэй 13 хүүхэд нь бол одоо ганжин сава амгийн том нь тэгээд ням гээд эмэгтэй тэгээд дараа нь миний үгтэй самдан гэдэг хүн байсан. Тэгээд дараагийнх нь арбатан гэдэг хүн энэ дуутын хүнээс сууж агаад тэгээд баригдад тавигдах барай мэрэ тэр эсэргүүний үе болоод тэгээд хоёр дүүгийн дагуулад энэ мянганы ууланд гарсан юм лээ. Тэгээд дараа нь арбатангийн дараа тэр дандар гэж энэ дуутын хүрээний энэ голын хүрээний ширээ тундад хүн байсан. Дараагийнх нь дүгүржүүд бас энэ шашны сэтгэлтэн чирээ тундад хүн байсан. Дараагийнх нь тэр батчир гээд энэ шүлүүс дээр явсан хүн юм байлээ. Дараагийнх нь одоо Сумяа гэж эмэгтэй байсан. Дараагийнх нь тэр батчир гэж тэр шүлүүс дээр явсан хүн юм байлээ. Дүүгээ дагуулаад хамсран гэж эмэгтэй дүүгээ дагуулаад тэгээд Жанцал гэдэг эмэгтэй байсан. Тэгээд Отгон баяр гэж эмэгтэй байсан. Тэгээд хамгийн багам бас энэ юуны галтрын хүрээний дэд ундад төвөгж өгдөг хүн манай өвгд байсан. Шашны энэ гайв мэндэг шалтай тийм шашинлаг тийм эрдэм намтай хүмүүс байсан. Өвгд бат юм өглөө
бас орой онтхын хүн үзэд үгүй юм мундаг хөдлөмөрч хүн байсан юм байна лээ. Тэгээд бидний өвгдөөцийнхөө өдгийн нутагт та цогтын өргөх баяр хийж байгаа тех баяртай байна. Одоо манай өргөдмийнхэн нийлээд тэ бүрэн бүрдгийн цогцол ямар ч байсан нэг 7800 хүн байх юм шиг байлээ. Тэгээд одоо бүгдээрээ энэ их орныхоо онцгой бүлэн бүртээ амжилттай хөдөлмөрлөж амжилт байгаа эрдэмтэнүүнтэй ажиллах гэжэнгүү хүмүүс байдгаа. Тэгээд би бол одоо өөрөө тэр Самдангийн том охин Бурмагаас гарсан Шитэрж гэдэг хүн байна. Манай энэ одоо бүлэг бүлгээрээ цугласан манай Самдангийн ургийнхан бол одоо энэ цугласан хүн нэг 50-аад хүн цугласан юм. Тэгээд манай ургийнхны бүрэн бүрдгүүнээ цуглуулж юм учраас нэг 400 хүн байгаа юм шиг байлээ. Тэгээд өнөөдөр сэтгэл өндөр байна. Тэгээд одоо яхан толгомдаад сайн ялж чадахгүй байна. Тэгээд энэ цуглсан ахトゥунэр ургийнхандаа ургаараа олон амгалан төрлөөрөө төвшин амгалан байж урт удаан наслах хэрэгтэй хэрэглэх хүсье. За одоо энд хүрэлцэн ирж амжааг байж төрөлтэй байсан зарим ахсан дуулаагүй хүн байгаа ба. Тэгээд энд гүрэлцэн ирэх ургийнхандаа ирүүлэх сарвал сайхан хүний амьдралын гэгээд өгөхний хүсэн ирэж та нар минь урт удаан наслж ирүүлэх байгаарэ гэж мэдлэгээ дамжуулъя. Ямар тэнийг Завхан аймгийн Утган сумын уул Батөөгтийн Ургудмын баяр зориулсан хүч дүүхийн барилдаанд авхаалт самба уран мөхийг уралдуулан барилдаж шүүгэрсэн тул өргөмжлөл хүрл медаль мөнгөний шагналаар шагнава. Та бүхнийг гэгээн цагаан үйлс харгуй үргэлж дардан байж амжилт бүтээлийн их хур дэлгэрж байх болтугай. Зохион байгуулагч Батөөгтийн үр хойч Улаанбаатар хот 2023 723 Boyun tuvarına atıcı. Muhu atırın Nyanırık. Nyanırık'ı da oraya. Bugün
хөрөмжөн шүгүрсэн мөхватрийн ямартай шалмыг чадралх байгаад үзчихв юм аа. Ямартай тэгээд амжилт нь алж байгаа үүлэх хамгийн сайн сайхан бүхний хүсээрээ шүгүрсэн ямар. За ингээд бүхэн мөрөлө шүгүрсэн дандраа үгийн мөхватрийн даштарыг уриа шүгүрсэн. Ташигаа үрий. Zahir bu kuşluk yemeği taş olmuşsun. Засан дөрвөн засуулаа бас хүндэтгэл үзүүлээ байлж байгаамаа дөрвөн засуултаа баяр хүргье. Өнөөдрийн бүхэн баярлалаа чимиг усан дөрвөн засуултаа баярлаа. Ёстой сайн засуулч дараа дараагийн үргийн баяраар өшөө сайн засуулч бидний баясгаа. Сайхан тайлбарласан. Хоёр хүний сэт. За баяр хүргье. Дараа дараагийн баярлалын маань сайхан засаж сайхан шүүгээрээ сайхан засаараа сайхан тайлбарлаарэ. Бүх Монгол улсын дулгар өдрийн үсэн байгуулагчны 2232 ихээ Монгол улс байгуулагчны 800-аа зохион аймгийн отгон сумын үсэн байгуулагчны 99 жилийн бат өвтний өрөөг өдний баяр турталж ирсэн урдан даагнуудын уралдаанд алтан дөрөв мөнгөд зүэргийн гурав дөрөв тавар урталж ирсэн хурдан хөдгүүдэн Алтан дөрөв алтхан аймгийн отгон сумын өрөө аймгийн алтар туяаш мөгмөр сүрэнгийн хэм Аман хөдөөнгөн сумын алтар туяаш мөгтөшгийн гүрэн Аргийн дөрөвт талууя цаг сүрэнгийн хангар Аргийн дөрөвт талууяш Дөрж тавгийн алтан Аргийн дөрөвт талууяш таваа сүрэнгийн шарал Цавхаа Хангад дэлхийн сүрэг батруулагч хамаагийн ашгүй баяр зөвлөлийн мэдээлсэн төрийн адми байсгалын түвэн нэгтийн дөрөв төдөөлөгүй хурдалдаг тэмэр зүйдээ сэнгэнгүйдэг мянган нэгтийн дөрөв мэтэршүгүй хурдалдаг мянсан жилээ сүнгэнгүйдэг хөшим гүрэг шүүдээ хурдан хоёр өдөгтэй хайр болгон бактуудаг наадам болгон солгаадаг Төвхөөч дэнгэцэн аттаараар нь өсөрлөж төгсөлийг нь байгаа Төрөлгийн жангалж туурай тухайгийн хаттаагаа Эрдэнэ найн нэг шинжин мөртэн энэ үйдахан ордын хүлгүүдийн мэхэн байтлан гэл Түмээн өтөн өхтүүн өсөө сайсан дүрдэж Алтан дүлдүй өрмөг нэгар оғар исэлхийг өрндэгдэж Алуу хүйр нүттээрэ асы бараа гарндэгдэж Хайдүр мэнгү хошуу бараа аттаарүүгаа хайдндэгдэж Хайсан хүйр жихтээрэ хаттыж мэ сонсандэгдэж Авлаа Ne bir şimdi sarı ömür
Ne yapıyorsun?
Daha hatta ortuna şöyle. Tanas kanseri tuttu. Za, şatran temsilini. Emekten şatran temsilini seçildi. Bu sefer seçildi. Za, hadi, bu sefer nerede? Hadi. Зааг шатрын байрны дөрөвдүгээр үйлчилсэн хүнийг өргөмжлөлийн ноо шатарч болъё. Эрхэм хүндэд дандар авгийн Мөнхбаатарын пүржүү таныг Захуу аймгийн отгон сүрийн уул Батаугтын өргөдмийн баяр зориулсан шатрын тэмцээнд авиас чадвар оюун ухаанаа оролдуулан амжилттай оролцож дөрөвдүгээр байр эзэлсэн тул өргөмжлөл мөнгөн шагналаар шагнава. Zakon bebeğimiz Batavuk'tin Urhoç'ız. Zakon bebeğimiz atkızım Batavuk serinin korundur o gücüye. Hayır kurgu ya. Sağ burucu okun edin. Burucu. Sağ kurtuğun erin şakitliğe uygun etkin. Atkın bayrağı okuyun. Serinkin Oyun dayı gör ya. Zağ ortuğur erin şakil etsin ben. Bayır gör gör ya. Şatırın demtin şu. Zağın gel şatırın beri. Şatırın demtini hortuğur erin etsin. Erkim kundu dokurcu oğuyen. Mertingin. Donçutken dayı gör ya. Bayır gör ya. Найдингийн дэлцэг юм. Хоош олоод хүмүүс хоош олоод хоош олоод. Хойноос хүмүүс харж штэ хоош олоод. Зэнгэ шатрын тэмцээний тэргуун байрын шагналыг уушд хэлцээлээ. Иргэн хүндэд дүгүржүүгийн Данхан Баатрын шинхүү тэнэг үрийа. Şakın dilse bir diğer öğretisi ve bir kurgi. Батаугтын ург удмын баяр Завхан аймгийн отхон сум. Батаугтын ург удмын баяр Завхан аймгийн отхон сум. За ингээд өнөөдөр 2023 оны 7 сарын 24-ний өдөр Завхан аймгийн отхон сум Боёнд баг Боёнд байргаад Хүрээгийн хааманд Батаугт Бат Довгтны ургийн баяр маань ерөнхийдөө өндөрлөг шатрагууд хүч маш сайхан амжилттайгаар 2 өдөр зохион байгуулагдаад ингээд энхүү ороо явуулж байна. Тэгээд сэтгэл минь маш өндөр байна. Аавтайгаа, нас нартайгаа хамаатан цада ахт үз бүгэл настан гутайгаа 2 өдөр маш сайхнаар өнгөрлөлээ. Тэгээд энэ хургийн баярыг ерөнхийд нь арсанаас зохион байгуулсан хүн манай дандрын биш өдөр жоох уу? Ардна уузэрэгч, янжин зөрмөгч, гişиг баярэгч, ханга буюу ганц зэгч мэн байна. Буран дээр нь одоо миний хамгийн чухал чинь залуу үеийн төлөөлөл болж тэнд ажлыгаа цаг завыг гарган оролцсон манай сүрэмжийн ганц зэрэг гээд бид адилхан нэг үеийнгийн нэг жилтэй хүмүүс ба ганц зэрэг мэн байна. Дээр нь бас манай даваа төрчихийн уран чимэг гээд
энэ хоёр маань голчлын санаатлж оролцлоо. Би энэ яг энэ Цөмгөс уурын баяр дээр нэг жоохон энэ хоёр дээр юм гэж хоёроодар хажууд нь гүйлслээ. Тэгээд энэ хоёр маань өөрсдөө ярих баха. Гүн нь бол өөрөө танилцуулах намайг лавж үн чулуун тогоо гэдэг Батын Сумья аавгийн цэн дэвшгэд охиных нь охиных нь охин буюу манай ээжээ даваа гэдэгээс одоо бүхний ордод олгосон Батын Сумья аавгийн лавж үн чулуун тогоо гэдэг тийм юм байна. За ганц үнэ. За я ургийн баярыг зохион байгуулахад бас энэ амргуу ус жоохон хүнд ажил байна. Би бас чадах ятгаараа бас хөгжүүлийнхаа одоо санаа сэтгэлд одоо нийцүүлж чинээгээрээ бас гэж сайхан ажиллаа. За бас хөгжүүдийнхаа бас сайхан өрөөлтөй багтаалын өгнүүдийг бас олонтоо сонслоо. Тэгээд энэ ургийн баярыт одоо бас зохион байгуулахад оролцсон энэ отон сумунда амдэр суугаа чадраа агуулах сэрэнэн ах за батминд ах гэдэг одоо энэ нутгийн орны хүүхдүүдтэйгээ одоо ингээд энэ үйл ажиллагааг одоо зохион байгуулах маш олон одоо энэ арын ажлыг бас ингэж дааж тусласан бас талархлаа илүү хэлий. Тэгээд ер нь бол энэ ургийн баяр гэдэг маань бас энэ үйл ажиллагаан дээр бас бид нар энэ бат очир гэдэг ургийн овгийг бас нэмж одоо бас шинээр ингэж танилцуулж бас энэ ург удмын одоо бас үйл ажиллагааг бас илүү тэлж өргөн дэлгэе боллоо бас шүлөөстэйгээс одоо Улбаатар за хотоос орон нутгаас ингээд Сэлэнг нутгаас ирсэн гэдэг маш олон одоо хамаатнаас одоо ах дүүнэр маань ирж одоо хоёр өдөр бас өөрсдийнхөө одоо энэ ург удмынхаа талаар тодорхой хэмжээний мэдлэг мэдээлэлтэй одоо ург удмынхаа одоо язгуур ухсааг бас судлаж явах юм ач холбогдолтой юм үйл ажиллагаа боллоо. Тэгээд энэ хөгжүүлэл маань одоо энэ үйл ажиллагааг бас дэмжиж зохион байгуулалтад оролцсон аа хөгжүүлийн маань үр хүүхдүүд, багц зээлт нь одоо бас талархал илэрхийлье. За ингээд энэ үйл ажиллагааг бас голлон одоо зохион байгуулж энэ Улаанбаатар хот болон энэ Тун сумын боёнт баригад хийхэд одоо бүх үйл ажиллагаанд одоо эмгтэй хүний мэдрэмж оруулж ажилласан бас бидний үе тэнгийн нуран чимэг байгаа. Тэгээд уран чимгийнхаа сэтгэлийг бас Сасё. За баярлаа. За энэ ургийн баярыг эхлүүлэхэд одоо Ахмад настай хүмүүсийнхэн сан санаачлахаар залуу үе болох төлөөлөл болоод бид хэд ингэж зоригтой ор за хийя. Ургийн баярыг эхлүүлье. Зохион байгуулъя гэдэг үйл ажиллагааг ингэж эхлүүлсэн байгаа. За мэдээж бид нар Ахмад хүмүүсийнхэн сан санаачлахыг аваад, дэмжлэг аваад одоо бүх мэддэг бүх зүйлсийг ингэж тусгаад Тэгээ ингээд хол ойрын бүх ахмад дүүсээ оролцуулах хичээгээ судалгаа хийгээд ингээд нэрсийн жагсаалт гаргаад ингээд холбогдох бүх боломжоор ингээд холбогдоод ингээд оролцсон байж байгаа. За энэ ургийн баярын үйл ажиллагаанд нийтдээ 520 гаруй 580 гаруй хүмүүс тий оролцсон байж байгаа. Тэгээд энээс илүү хүмүүс оролцох боломж байсан. Яг цаг хугацааны хувьд жоохон давчуу байдлаар ч юм уу хүмүүсийн боломжтой цаг хугацаанд тохироогүй учраас бас дутууд өлмөг ирсэн байгаа бах. За тэгээ энэ ургийн байрыг зохион байгуулж байгаагийн хувьд бол энэ бол анх удаагийн ургийн байрын зохион байгуулалт байж байгаа. За тэгээд анх удаагийнх гэхэд мэдээж яг алдаа дутагдaltaй мэдэх мэдэхгүй зүйл их байлаа. Тэгээ ингээм хамтран зохион байгуулсан хүмүүстэйгээ хамтарч гар бие нийлж ингээд ажиллаад одоо ерөнхийдөө ингээд ард нь гарах гад уралдаан тэмцээний зохион байгуулад амжилттай сайхан дуусгах гэд ингээд сууж байна. За тэгээд яг ингээд ургийн баяр хийгээд ингээд дотор нь ороод ажиллаад ингээд үзэхээр олон ах дүүстэйгээ мэдхгүй танихгүй хол ойрын олон ах дүүстэйгээ ойр дотн танилцж мэдхгүй бүх зүйлийг мэдж авч судалж ингээд явж байгаа нь хамгийн бас гоё сайхан зүйл байлаа. Тэгээд үүнээс хойш ингээд дараа дараагийн ургийн баяр хийгээд ингээд явход бол бас цааш цааш нь ахиулаа сайжруулад ингээд явуулах олон зүйлийг ажиглаж тусгаж авлаа бас. Тэгээ мөн энэ үйл ажиллагаанд хамтдаа ирж оролцсон сэтгэл зүрхээ зориулсан одоо хандив тусламжийг тал бүрээс цуглуулахад бүх хүч чадлаа зориулсан бүх хүмүүстээ бас талархлаа баярлаа гэдэг хэлэх ёстой баха. Тэгээд миний хувьд болохоор Бат Овхтын Отгон баяр гэдэг хүний одоо хамгийн бага отгон охин Дарсрун гэдэг хүний хоёр дахь хүүхэд болох Дүрсрун гэж хүний охин нь байгаа. За тэгээ манай ээж бол Батхан сумд ажиллаж амьдарч ингэж байж байгаа тус бурхны орондоо заларсан байгаа. Тэгээд дүүнэргээ болон гэр бүлийнхнээгээ төлөөлөд энэ ургийн баярт би өөрийн биеэр оролцоод бас зохион байгуулалтанд ингэж оролцож
Би гар уу оролцоод явж байгаа даа. Баяр та байна аа. Цагийн ганц хоёр нэг тоо хэлээд зөвхөн бодлоос нэг ганц хоёр хэлээ хэлхийг хүслээ. Тэгээд нэгдүгээр яг анхны юм нь л алдаа оноо байлоо. Тэгэл яг зөв алдаа ононоос гадна алдаа нэх байсан байхаа. Тэгээд нэгдүгээрт энэ зөвхөн бодлын голыг Улаанбаатар хотоос манай Арднаас үүш ган зэрэг нуран чимэг тэгээд янз бүрч нэг шийдвэрж хад нэг базаж хийсэн. Тэгээд Улаанбаатарт мэдээж тав мэдж байгаа хоёр нарны хооронд ажил төрөл амжуулах хэлийн төвжирэн дээр хотын цаг завд дээр наадмын амралтын өдрүүд хараад маш тийм амаргүй байсан гэж би тодорхой бодож байгаа. Тийм учраас зөвхөн болж байгаа зүйлээ бас ойлгох хичээгээрээ алдаа байсан дараа дараагийн ургийн баярын дээр бид нэгээ бас энийг алдаа гавланго оноо болгож сайхан өргөнд бол хийнэ гэж ер нь ноод очлоо суулаа. Нэгдүгээр хоёрдугаар тэгээд эхлэх юм бивэл манай одоо 9 бүлэг 9 хүүхдийнх нь үүр ачи үндэслэлийн зөвлөгс юм чинь дараа дараагийн ургийн баярч бай дөрөнгөө төрс өдөр хорим найр юу гэдэг одоо шинжилж байгаа зөвхөн болт юм. Маш гоёор ингэж 9 гисэг хуваагдаж ажиллагаа ингэж дааж авахар тугнууд гардаж авч ингэж сайхан гисэг хуваагдлаа. Дараа дараагийн баяр сайхан болох байхаа. Тэгээ 2 цаг уран чимээнд дурж хэлсэн. Ер нь хэдийн манай энэ хөвгчүүд чадраа болох гэдэг нь хэлж байна. Ер нь 8 настаас 80 наст хүртэл 580 хүн зөвлөрсөн байна гэж хөөх том хүн хэлээ. Тэгээ зөвхөн богт болон тусалцаатайгаар нийт 600 гаруй хүн 20 өдрийн туршид зөвлөрсөн байна. Давхцсан дугаар 15-аас 20 гэр баригдсан байна. Тэгээд 5-аас 13 шиг одоо майхан сав баригдаж дээр нь 80-аас 95 зохион байгуулалтад хөндлөнгөө оролцсон гээд 80-аас 100 гаруй автомашин техник энд оролцож 4-өөс 5 асар баригдсан. Өсөр сайхан тийм бахан хэмжээний сайхан ургийн баяр наадам зохион байгуулалтаа гэж хэлсэн юм аа. Тэгээд дараад энэ ургийн баярын гол зорилго нь ер нь цааш тийм залуучуудыг идэвхтэй оролцуулах, бидний нэг нэгэндээ танилцуулах гэрний нэг тийм бас гой зорилго гэдэг юм энэ л мэдэж явлаа. Өмнө бид нар мэдээл авсан байсан ч гэсэн яг энэ хөрсөн дээр нэгж газар дээр нэгж зүүнөд очлох болдго юм байна шүү. Тэгээд энэ цөм болжин зүгээс дотоод үлмиг зүйлсэн бол албан ёсоор тавнасаа хөлцөлөчё. Тэгээд дараа дараагийн юм зүйлээ ингээд тухайд мэдээлээд явах бах. Тэгээд миний хувьд зүгээс ч гэсэн ган зэрэг өмжин үйлдэл бол маш их баярлаа. Тэгээд хоёр найзгаа гэр бүлдэн ч гэсэн зөвшөөрөл ашиглаад маш баярлалаа бас олж байгаа хүмүүс сайн сайхан хүсье. Би нургийн баяр цаг аавдгаа өгчтэйгээ гүрний тэнгид өрөөл явталсан. За тэгээ өөр нэмж хэлэх юм юу байна? Асууж авах юм юу байна маань? Тэг би нэг өөрийг танилцуулаа гэж явчихээ бас тэгээд Отоогтны Отгон баяр гээд манай одоо эмээгийн одоо манай буура ээж байгаа. Тэгээд манай эмээ бол одоо амьд сүр Улаанбаатар хотно одоо байгаа. Тэгээд одоо бол 88 настай. Тэгээд одоо манай ээж бол одоо ихэс гуруулаа. За манай ээж одоо ганцаараа байгаа. Бус нь бол одоо өхний оронд ингээд явсан байгаа. Би Отгон баярын одоо дөрөвд хүүхэд болох Отсорын одоо том охин Арднаа Озрын хамгийн отгон банд нь байгаа. За ганц зэрэг гэдэг, сүрэнжүүрийн ганц зэрэг гэдэг. Тэгэхээр бид нар энэ үйл ажиллагаан дээр одоо бас цааштай бас 5-5 жилдээ юм уу 3 жилийн хугацаатай ч юм уу цааштай зохион байгуулах ийм бас яриа төлөвлөгдөж байгаа. Тэгээд ер нь ургийн номыг одоо бас энэ хий ойрын хугацаанд бас хийх цуглуулах материалууд бол бас тодорхой хэмжээ цугларсан ч гэсэн энийг илүү дэлгэрэнгүй баяжуулах бас энэ отон сумын түүхтэй холбоотой энэ буйнд баригаад гэдэг хуучин байсан энэ түүх үхийг агуулсан нь зөвхөн одоо ургийн номноос өгсөхгүй бас энэ байгалийн одоо бас үх түүхийн тухай энэ номыг одоо бас цаашдаа бас хамтран одоо ургуудмаараа одоо бичлэлцэж дуусгах ийм төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд энэ үйл ажиллагаанд бүх ирсэн хөрөлцөн ирсэн бүх хүмүүстээ бас талархал хэлээ. За одоо тэгээд ерөнхийдөө яг хилчлээ. Тэгээд ирж амжаагүй ягач гисэн хандив тусламжаа өгсөн сэтгэлээрээ хамт байсан бүх ахトゥу нартаа баярлалаа. Дараагийн ургийн баяр болоход дахиад бас сэтгэл зүрхээрээ хамт байж дахиад ургийн баяртаа илүү их өргөн хүрээтэйгээр оролцох байхаа. Тэгээд та бүхэн илүү сайхан оролцоотой байгаараа гэж хэлээ. Энэ дээр нэмээд хэлэхэд энэ тэмцээн уралдаа манайх болохоор ургийн баярынхаа хүрээнд болохоор бас даагны уралдаан, волейболын тэмцээн, шатрын тэмцээн, бүхийн тэмцээн одоо бүхийг тий хүүхэд том хүн гэсэн англилтаар ингээ бүхэн тэмцээн зохион байгуулсан байгаа. Энэ уралдаан тэмцээнийг зохион байгуулахад мэдээ шагналыг урамшуулах хэрэгтэй байдаг. Шагналыг урамшуулах одоо медаль өргөмжлөлийн юмыг бэлтгэхэд манай ург удмын бас нэг Баянцэлгээд нэг залуу байгаа. Тэр маань бас хотод явж хийл гэж ингээч бас өөрөө маш их зүтгэл гаргаж оролцсон байгаа. Тэгээд Баянцэлдаа болон сэтэл зүрхээрээ хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. Ялангуяа энэ хөдөө орон нутгаас
оролцоод биднийг хотоос ирэхэд хүлээж аваад гэрээ барьцсан одоо хань юу ийтин те бүх зүйлээр ингээд туслаж дэмжиж ингээд байж байгаа настай болон залуучууд хүүхэд хүүхэд бүгдд нь ингээд талархлаа маш их баярлалаа ингээд дараа дараагийн ургийн баяр зохион байгуулахад та бүхэн минь бас л мөн энэ ирчээрээ энэ зүтгэлээрээ бүгдээрээ хамтдаа сайхан байж илүү өнөр үтгэн бай уулзцаая л гэж хэлээ да. Заагд үйл ажиллагаа ерөнхийдөө сайхан өндөрлөлөө харж байна. Өнөөөр хаалт мод нөгөө бас тэр ургийн баярыг 3-5 жилийн ярилцаад байгаа юм байна шүү дээ тийм ээ. Тэр мэргэ албад гөрөө саналаа оруулаад өөр ч гэсэн одоо энэ саналууд юм ааш оруулах бах тэгээд ургийн баяр маш сайхан амжилттай зөвхөн боглогдлаа. Тэгээд үр зэмлсэн ахын дүүстэй бүгд л баярлалаа. Тэгээд бүгдэнд нь амжилт дараа дараагийн сайхан ургийн баяраараа уулзъя анхны ургийн сайхан баяр. Дэрэн давч хэлгэд нэр манай нэг хөвчүү саяны ярианд тавар хэлсэл байх. Аа зөв өнөөдөр Нарамчин хотод байна бид нартай ярьж байгаа нумаа айлдаж уулаад баталгаа хийж өвдөдсөн юм онгосон газрыг хүртэл тэнд сайхан дахиж арц хүч янз бүр юма үлдээж сайхан бид нарт гүн дуусах үзүүлээ. Дээр манай юм шидэрч хах юм аа аймгийн зам боллоо. За ил гарч байгаа нэг дал мөндөгөөд авиас сэхэд зөндөө хүмүүс байгаа. Салбар салбартаа амжилт гаргаж байгаа. Эдний хүмүүсээ дараа дараагийн юмд орж өндөө зөв сайхан алдаршуулж эдгээр гол үйлчлэх үйл ажиллагаа бүгд явагданаа. Эрийн хийнэ. Эдгээр тэр нэг цаг хугацаа авч юус учраас энд би хүрлцэн гэсэн хүмүүсэл алдаршуулж тухайн үед нь одоо ингээд зөв шийдлээ шүү. Үнэхээр эдэлд салбар салбартаа тийм ажил гаргаж байгаа зөндөө сайхан манай ордынхны сайхан залуучууд хүмүүс их байгаа шүү гэдэг хэлсэн юм аа. Хүрлцээсэнд баярлалаа. Сэтгэл бол өөрөө миний хувьд маш өндөр байна аа тэгээд. Цахан байгуулагчдын зүгээс сэтгэлс маань их өндөр байгаа. Өндөр байна уу? Цахан зэрэг хэрэг сайхан байна аа тэгээд. Бусад дэмжиж магтсан дуус нартай баярлалаа гэж. Тэгээ мэдээж одоо бид нар ургийн баяр ингээд өнөөдөр дуусчаа боловч марааш бид нарыг эргээд нөгөө хамдуудтайгаа ч юм ингээд уулзна. Өөрсдөөсөө гарч байгаа санаа санаачлаа хүргэн. Аа мөн тэднийхээ одоо санал шүүмжүүд бид хэдийн зохион байгуулж байгаа үйлдэл мэдээж хүндлэнгөөс хараад одоо ингмээр байсан байшгүй тэгмээр байсан байшгүй гэдэг чинь юм биш үү? Тэр санал шүүмжийг бид нар хүлээж авнаа гэсэн байж байгаа. За тэгээ өнөөдөр орой одоо ингээд өөлийн тэмцээнд дуусаа бид нар хаалт үйл ажиллагаа хийх юм байна. За баярлалаа. За баярлалаа. Батовхтын ург удмын баяр. За ухан аймгийн отхон сум. Батовхтын ург удмын баяр. За ухан аймгийн отхон сум. Батовхтын ург удмын баяр зөвсөн шатрын тэмцээнд аяар шагарын мөн аврагдлын амжилт оролцож 4-р байрлалд бол ургамжлал мөнгөний шагнал ташаарва. Иргэн бүдэд төгөлжөөгийн шимэл мэтр өвхтэй Батурти. Батуртиг нэг үрийа. Хоош болмоор
Zaten şatırın tümünün mutluluğu yaratıcısının ordumuzun takımın ucunda tümü, erken kundu batırma ilahı, senin avukta, tam getaymış, takılan yasın senin mehep, bata uktuğun, oru kutluğun ve zerosu şatırın cinsiz, yiğitler bana tümün var ucunda, hayır bunu için, bu bir şerimde sonunda.
хүүхдийн өргөн баярын хүүхдийн шидэг барилгаанд төрүүлсэн нүхтө шиг. Насны өрштийн бүхэн барилгаанд төрүүлсэн насны өрштийн барилгаанд төрүүлсэн сумын зам зэрэн дэш өдөөлийн давар гуйсан цаг сурын аргачтай баг шагаан шатрын тэмцээний эмэгтэй баг төрүүлсэн даанж эмэгтэй баг төрүүлсэн шанхүү нартаа дахин баяр хүргэе. Энэ өргөн баярын анхны шаг татсан түүхэн хүмүүс боллоо шүү. Баяр хүргэе тэмдэ. Зангер манай өдөрийн төлөө зөвхөн мөчийн зүгээс шилдэг тоглогч гэсэн шагналыг ардуулхад бэлэн болжээ. Шилдэг тоглогчийн өргөмжлөлийг уншиж танилцуулъя. Өргөмжлөл. Эрхэм хүндэт таныг Завхан аймгийн Отгон сумын уул Батаухтын ург удмын байр зориулсан волейболын тэмцээнд хурд хүч Авиас чадвараа байжлахын амжилттай оролцож бусдынхаа мандалын шилдэг тоглогчоо шалгасан тул өргөмжлөл алтан медаль мөнгөн шагналаар шагнаваа. Эрхэм хүндэт Дүгүрж уугийн Дархан Баатрийн шинхэ таныг өрийа баяр хүргэе мэдээ. Өнөөдөр шилдэг тоглогч баяр хүргэе. Зандибаргийн эрэгтэй шилдэг тоглогчийн өргөмжлөлийг уншиж танилцуулъя. Өргөн баярын валерийн төвцөний шилдэг тоглогчоор эрхэм хүндэт Дүгүрж уугийн Отгон далайн бүлдүүд тэнь өрийа Бүлдүүдэр Өнөөдөр эрэгтэй шилдэг тоглогч болсон байна. Бүлдүүдэр өрийа А бас вэ тэ. Энгийн отгон сум Боин тваг Боин тваргаан бүрэгийн ам Боин толгойго бүрүүлдөр дүүн дээр Батаухтын урдгийн баяр ийг ёстой бүрдөр хоёр өдрийн турш зохион байгуулалтаа явж өндөрлөж байна. Ингээд ургийн байд оролцсон гэсэн ахын дүүс ан найзууд бүхэл өрстэй халуун чин сэтгэлийн хатугаас маш их баярлалаа гэж хэлэх гээ юм а. Ингээд та бүхэн маань өглөө бүр үгийн сайн хэлцэж, өдөр бүр хүний сайн тавьж, гэгэн гэрлэр гэр таньж, гэрл хоёунаар бантан тэлж, юсэн ертөнцийнхөө наран дэвэрдэж, юсэн үеэрээ жаргаж ухын үлзий дэмбэлтэй ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлээ. Өргийн баяр маань сайхан боллоо. Баяртай, баярлаа, дараа дахин уулзсаа. Батаухтын ург удмын баяр Завхан аймгийн Отгон сум.